Сайн уу гэхдээ баж ялт логин ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн дугаард Mask Production-аар оголдог олон алдартай жүжигчин ирэхмүүдийн нэг алтан гад цоднд дэлгэр сайхан маань хүрэлцэн иржээ. За урилгын хүлээ авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Дээгээ мань ирлээ. Орсонд баярлалаа. Цайчин дээгээ гээд байгаа шүү дээ. Яо цайчин цайчин. Сүтэ цайчин дээгээ. Сүтэ цайг бол ер нь их мөн үү? Оо сайн ба шүү. За яг хоёул хоёул сүтэ цай тэг. Би ч сүтэ цай тулах гэж байна. Гүү би сүтэ цай. Гүү. Тодтог боорох. Тэг би ч нэг уудгуу ч тэг сүтэ цай байна тулах гэж байна. Би сүтэ цай уудгуу мөрөд чамаг ирэх сүтэ цай уучлаа. Тулах юм нэг эндээс өгнө. Тулах юм эндээс хий. Тий. Сайхан. Сүтэ цай би хоёр бол гоё хошин үү? Ой ястав дик. Хайж үцээг. Оо. Ясгаад ээ дээ харин тий. Батуйга бах юу яцсан ба штэ сэгсэрж байгаа даа өдөрцөн ари тийм ээ наа чи ингэдэв шүү итүүлгийн өмнө гээд битэр ингэдэг хавд ингээд тавьчдээ ба яа тийм батуйгийн л буруултаа энэ юу нэгт ажил аягүй муу байж байгаа хамгийн муу менежер тур болох ба 2020 тэр менежер менежер нэгэн аягүй сайн 2022 оны хамгийн муу менежер шатарсан штэ тийм ээ санд суулгаар нэгт орж байгаа ч муугаар. Тийм, ийм сайн нэвтрүүлгийн менежер чинь. Юу ч тэрний хийж байгаа байхгүй шүү дээ. Та ирлээ гэдэг юм. Бид зүгээр зүгээр бид идэлж юм шүү дээ. Тэгээд талаач. Хайж болдгоо авч болдгоо. Тийм, хуцс шиг л байдаг. Өдөр болсон байх хэрэггүй тэгээд аваа тэгээд аваа. Тэр хамт байж байгаа нэг юм хүмүүс үүдэж шүү дээ. Хамт байгаа л байдаг. Тэс хүмүүс аюул цайлаа аваад байгаа гэдэг. За, юу бирэ? Юбера гурлаа сайхан болчихсон аа. Шинэ он шинэ жилийн бол шинэ он гарсан учраас уу гарсан л та. Гарсан л та. Одоо 2023 ондор явж байгаа шүү. Аа заа. Одоо гоо цагаасан магаас болохгүй байж байгаа шүү. Тэ. Шинэ он сайхан гарлаа. Заавал тэрийг те. Тэ ч азар тулах ямар шаардлага байна. За. Уран бүтээл өндөр ойр цан сайхан уран бүтээлээр яваана гэж. Оо одоо уран бүтээл өндөр өндөр. Гэтэ ойр зул хийсэн юм багтай л. Аа. Шинэ жилийн контент контентмэдээд энэ дээр явсангүй ер нь амрах тий. Ахаа. Ихтэй л. 2022 онд тэгвэл 2022 бол чи битгий байхгүй болж байна. Юу ялаа? Оо хит юм тоглосон. Ахаа. Тий. 1900 юу лээ? 1968. Тэр үүс үүсээ. Тий, тэрэнд орлоо. Тэгэл хөдөөгөр сумдуудаар тоглолтоор явлаа. Явсаа. Хинтээ одоо өөний хэдэн хүүхдүүдтэй л тийм оюутан толгойтой хүүхдүүдтэй дүнрээ аваад явж байгаа. Тэгэл одоо нөгөө ковид мовид гэдэг энэ Улаанбаатар чинь нэг ахтар тоглолт байхгүй болохоор тэгэл зүгээр сууж ижлэхгүй. Ганц хийж чаддаг юм дээр юм шиг тэгэл явчихжээ. Тэгээд тэр контент дүр нь оролцож байгаа шүү дээ. Нилийн оролцоод байгаа. Оо ганц нэг оролцож байна оролцож байна. Дөрөв жил чинь за ер нь тий оо дээгийг бол бүхэн мэднэ. Тэгээ дэги чигтээ нөгөө яг өнөөдөр бид нар бол чамаа нөгөө хүмүүсийн асуудыг нөгөө нэг түгээмэл асуудаг бол асуухгүй шүү дээ. Аа. Тий. Тэгээ хүмүүсийн мэдж байгаах тий. Тий. Нийтлэл нэвтрүүлгийг тиймэлдэ энэ зэнтэй юм уу тий юм асуухгүй. Дандаа болчдггүй асуудаг асуудаг юм тэрийг тэр нь бидтэй байна тий. Гайгүй гайгүй. Тий. Гайгүй шүү. Юунд яриул шүү. Миний амин дэм бол ганцхан чи. Миний эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаа хайрттайгаа амтлаарэ. За, юу яана? Mask Production-ы дэлгэр сайхан гэдэг нь хэн болгоо мэднэ. Яг тэрнээс яриага эхлэх гэж байна. Mask Production-та ямар жимээр яаж яваад ямар хувь тохиолоор холбогдож хэдэн жилийн хамтдаа өнгөрүүлж байна гэж. Аа, Mask анх байгуулагдсан тэр хамгийн ахыг дуудаад байсан шүү дээ. Анх байгуулагдсан цагаас нахуулаад өгдөө хүртэл тэр ихтэй утгалтай цаг явж байна. Тэр чинь 2000 8 он. 8 онд тий. 2008 оноос хойш. Тэгэхээр хэдэн жил болж байгаа юм? Аа, одоо 14 жил. Тий. 15 жил болж байна. Тэр нэг анхны тоглолт чинь нэг Олимпийн юм уу та мөн тий алт малттай Индра Мендра гэдэг тий. Хамгийн анхдаа чинь нэг Монгол нөгөө багш юм бичиг юм уу та. Монголын нууц нэ. Монголын нууц. Аа, тэр анхны тоглолт. ДВД болж гардаг. Тий. Тий, тий, тий. Яг хин чинь нөгөө дэгэч байгаа нэг чоны нэг малгай мцсэн байх болов. Яг нөгөө юу Симбам хамт. Дорногийн Симбам. Тэр анхны юм уу? Тэр анхны байхгүй. Тэр тэгвэл өстой нэг жинхэнэ түнэн гэдэг номер нь тэр болсон. Тэр нөгөө маскд шууд анханаас нь орох гэхээр маск шууд анх байгуулагдсан гэсэн үг эсвэл санал тавьсан гэсэн үг яаж болсон тавьсан гэсэн үг. Ахаа. Одоо байгуулах гэж байна гээл те. Тий. 360 градус гэж байна сте. Тий тэр энэ дээ. Тий тэнд гэж ягаал тэгэл тэрнээс гарчаал байжсэн чинь яриал. Ахаа. Наа нөгөө 3
өнгөтэйс гарсан гэнэ шинэ амтлал болох гэж байгаа чинь нэг ирж тайзан дээр тоглох сонирхолтой бол үүрээ дээр чи уулз хийж байна. Тэгэл очиад тэгэл болсон юм би л үүрээ. За энэ тоглолтын дараа нэм наавар тоглоно гэл. Тэгээд шууд тоглоно. Чихтэй дэгийг урд нь болгоо яг 300 чарч бол телевизний юу байлаа штэ. 20-аас 20-аас гарч байлаа штэ. Тэд яг тайзан дээр гарах юм чинь болохос өөр штэ бас тий. Өмнө сүлж зүгээр яг юу байсан юм бэ? Яг тэндээс эхлээд шууд гарч байгаа юм уу? Шууд тайзан дээр тэгж л гарч байгаа юм аа. Тэгэхээр хамгийн анхудаа яхад эвгүй байсан үсгүй зүгээр яа эвгүйгээр орох. Одоо манайх чи ярьдс нэг л ихний тоглолт Монголын нууцны тоглож байгаа дэг нэг хувц тэгдэл өмссөн тайзны тэл зогсож байгаа л зогсож чид юу хийж дим бүүм дараагийн номер төр би чак үс энэ тэл зогсож чид юу хийж дим би ч гэсэн яг юу хийж дээ анхны тоглолт болсон дээр бол тэгэл ч юм анараа л тах гэж байна. Хүнхд амар утсан шүү дээ. Сайн утсан. Тэ. Тэгтээ тэр нөгөө нэг Дорногов Симбач нь хэрвээ анхны тоглолтын хэм бол нөгөө юу хийдсэн нь мэдэхгүй хүн ч бас биш байна. Хизэний угасаа нөгөө ингээд дог суудсан жүжигчдийн нэг шууд ингээд байсан байхгүй. Яг л би өөрөө ч үзэх дуртай хүний хувьд ингээд яг ингээд яг энэ дүрээс яг ийм л дуу хоолой гарах хэрэгтэй байх та гэсэн яг тийм хоолойнууд яг тийм жүжигчлүүд гардаг байхгүй. Тэр Дорногов Симби бол яг л тийм бичлэг нь болохоор жин нэлээд тоглолт яваад ингээд чи хитрээ заа нэг иймэрхүү байх юм байна да. Дог суудсан. Эцний дараагаар тийм оо нэг хөдөө гадаа яваад ийш тийшгээ тоглоод нэг 20 30-аар тоглолцсны дараах юм бичлэг байгаа шүү дээ. Анхных чинь болдгоо нэг үдшигтэй байгаад. Анхны юм чинь бол тэгэл анх Монголын нууцны дэг налахт нийжсэн тэгэл тэр налахын тайзан дээр чинь тэгэл энд нэг гардаг тэнд нэг гардаг хүн л тэгэл за энэ номер дээр би гарах хэрэгтэй байж байгаа хэрэгтэй гэдэл тэгэл гардагсэн шүү. Гэхдээ юу гэхээр яг 2008 аа хит нэг хошин шиг хүмүүс амар үздэг байсан үе. Тэгээд сайнддаг шүү. Одоо нь юу шиг л гарч иж байгаа шүү дээ. Stand up comedy шиг. Тэгээд цоошин юу? Цоошин төрөл тэгээд мундаг шинэ амтар. Тэгээд айгүй мундаг гişүттэй. Тийм. Бошулт өсөө маск хийч та сайн утсаа бид нар ч сайн утдаг байлаа би одоо ч үзэх дуртай сайн утдаг байсан шүү одоо ч үзэх дуртай 27-8 хоног тоглоод 27-8 хоног дөрөв үзэгчтэй блид нь болдохгүй тэгээ 27-8 үзчихв дахиад үзчихдээ үзлээ гэж хэлээ 14 хоног тоглоод байрыг үзэгчтэй үзэлтэр гэх юм тэгээд анх баригадаар явах чинь зүүн аймагуудаар баригадаар явж байгаа зүүн аймагуудыг дуусгачаал хотын дондор гараал манайх тэнд байгаа шүү тэгээд шууд баруун аймаг руу гараал ингээл урт юм баригадаар хатад та зогсож буухаар бүлэг л боолгоо гөр шууд. Шууд. А түрүүргээд нөгөө лагваныг чаачаа зар өгсөн байлаа. Тэгэл галт өчсөж байгаа юм. Тэгж явчихсан. Алтаг үжээ. Алтаг ус. Амар алтаг үжээ. Алтаг ус шүү. Маск продакшн тийм маск продакшн бол угаасаа нөгөө одоо ингээд нөгөө сүүлийн үед ковид мовидаас болоод тоглолт ер нь буурсан ингээд багцсан байна. Тэрнээс тоглож байгаа хугацаанд маскын тоглолт тийм богинч болж байгаагүй, тийм зөв үзэгчтэй ч болж байгаагүй байна тийм. Тийм. Ер нь сайн байсан. Тийм би ер нь бас нэг хэд хэдэн очиж үзэжсэн сүүлийн жилүүдэд энэ нэг инкурш намайг нэг ураад нэг очиж урдлын суул дээр бас нэг үзэжчихсэн. Тэгээд үндэл татаж унтлаа энэ жигэл гарч ирдэг байсан. Ялч байна дээс. Одоо нөгөө тэр би сонсчихсан бас нэг ихний тоглолт халаад 20 тоглолт фейлдээ тэгээ тий. 20 тоглолт 20 тоглолт тоглолт нэг жаа. Тэр яаж 20 дахь ягаад фейлдсэн юм бэ? Одоо чөтгөр бөмбө би тэнд юм энэ дидл байжсэн би чинь орой 7 цагтчаал тоглолтоо хийчихэл тэгэл тараал явгал үүрэхтэй үүжгч юм чи ягаад ч тийм болчихсон. Ягаад үүжгч юм уу байсан юм гэсэн тэр юм их саалах хүнтэй тохоо үди ягаад гэсэн. Надад л тэр тоглолт тоглолт нэг тийм айх тэр муу болоо юм шиг санагдчихсэн шүү дээ. Хүмүүстэй жоохон муу. Тэгээ юу хүмүүс жоохон муу. Тэг тийм л байна. Тэгээ 3 дахаас тэгээ 3 дах нь болов шүү дээ. Сэлэн дөрөнгөд. Пиц авсан 30 хоног пиц авсан. Тий. 2 дах нь 2 дах чинь юу вэ? Алтхагийн дайрлаг гэж байлгүй. 20 дэх тэгээ айгүй муу тоглосон гэдэг юм билээ. Харин тэгсэн. Тэгээ гоцсон. Би цум авсан. Тэр юу юм алтхагийн дайрлаг нэг хэсэг дээр нэг юм болгон алтхагаа болсон байс тэр чинь гахаа жил гарч ингээд яг тэрэнд нэг бол хүмүүс юугаа буруу таарсан баг. Юм болгон гахаа болоод гахаа болоод тэгээ тэр чин азтай үзэгч юм үзэх шалгаруулаад тэрэндээ нөгөө мөнгөний гахаа мхаа билэг юм билээ бол сөрхил байсан тэгээ их анхаарал тавьсан шүү дээ. Та чинь бэлдүүлээ хэд өнө бэлдүүлсэн бэ? Сар бэлдсэн шүү дээ. Сар бэлдэн. Тий. Дараа нь ихний дэлгооноо нүгэлжтэй прогон явуучин тий. Тий. Оо ихний одоо 2 хоног явах бол. Тий, налах налахын үзэгччэд бүр сурцсан. Оо за яг вэ яг гэдэг хинтэ алдчих болж. Эхний юм аа туршилтынхаа юм хийж байгаа надад болчихно болтой юм. Барыг хоорондоо яриад үзээд ойлгодог болсон. Шинэ тоглолт бэлдээл надад тандаг. Алхатан. Энэ тоглолт бэлдээл налахтан. Тийм өгөөчтэй газар биш байна. Юуны Монголын нууцны
юуныхаа анхны нөгөө шоуныхаа рекламыг хүртэл налахад авчихсан. Тэгэл налах энэ төр цаатал нэг жижиг нуур үжиж чамд. Имчилгээ бэлгээ. Тэрний дээдлийн толгон бодор гараал. Хаан та энд ус байна мэн гэдэг тийм авчихсан. Тэгэл тэр налах авчихлаа. Налахаас галтай хамтлаг шиг л авдсан юм шүү дээ. Налахаас. Тэгэл налахад очих, налахад очиод тоглолтын өрөө нэг каз хийдэг нэг хүн тэр маск гэрлээд яг каза бэлдээл өрөө тоглолтын дээр байв. Юу нэг тийм налахт нээсэр бол тарсна юу? Хэр нь налахт нээсэр бол тарсна та. Ганц нэг хөшөл мөтл ишгэ нээжсэн. За, Mask Production-д орохоос өмнө 25 дугаар телевиз баха. 25 дугаар телевиз тийм хамгийн чөлөөтэй юм гэдэг хойд хийдэг байсан баг. 360 градус мэдээллийн хөтөлбөр гэж тий. 360 градус мэдээлэл бид хошин мэдээллийн хөтөлбөр гэж яВДэг байсан баг. Тэр бас хэр хугацаанд үргэлжлээ. Ер нь бол тухайн үед юм шинэлэг, цохоо шинэлэг зүйл байсан л да. Тий. Үзэгчтэй. Тий. Үзэгч цайтай байсан тий. Тий. Тэгээ одоо тэгээд ганц нэг юм альсан дээр байдаг юм одоо зэрэг жоох ичмэрч юм байдаг юм бил. Өнгөсөн зүгсэн мөсөн тэр. Нөгөө тэр үедээ л тий. Тэр үедээ бол үзэгч түлээж үздэг сайхан нэвтрүүлэг. Тэр нөгөө дүн улс төрийг шүүмжилдэг, шүүмжилдэг байсан болохоор. Тэгээд хошин байдлаар, хошин байдлаар шүүмжилдэг болохоор хүмүүс төлөө. Тэр хэрэг үүсэв. Татсан газар маш. Тэр нэг 2 жил би бол нэг 2 жил гаран. Оо явсан явсан тэр. Байсан. Сайн явсан. Тэгээд хоол өгдөө. Намайг байсаас гарсны дараахнаар. За байл. Тэр чи бас нэг ахаад бас нэг 2 3 жил явсан баха. 4 5 жил явсан тийм үү? Сүүлргөө жүжигчтэн солигдож янз бүр болоо тэгээд тэгээд хар сүулт нөгөө дас идэн байх болоод бүх бүрэг жүжигчтэн тосол ганц эмгхтэй нөлцлөө яалаа. Тэгэл болсон доо. Тий. Тэгээд ер нь хаан төрсөн бэ? Улаанбаатар гойлтой. Гойлтой. За. Хотод дэд донд төрсөн. Нэгдүгээр ингээд орох чилээ. Барцанаас ингээд очих гэрэл. Барцан дэр үү? Тий. Тэгэл барцан дэр л бужинууд төгсөв. Тэгээд дэм биш юм. Барцан. Барцаны юу вэ? Аа төгслөө гэж байгаа л. Яа базар вэ? Барцаны ямар дэгийч гэдэг юм бэ? Ингээд. Барцан дэ энэ ямар дэгийч гэдэг очтой байсан юм. Үе тим ийм гээг дэгийл гэдэг байсан. Аа ерөөсөө гал байгаа. Дархлах цаг ирсэн юм шүү. Тэдний хэвтэ өөрөө дэг гэдэг нэр нь дархлах. Дэгийл гэдэг. Өөрөө тэгээд ерөөсөө нохол болцохч гэдэг үсэг гэдэг. За ийм юм хэлсэн дөө. 82 оноос 99 он хүртэл барцанаас ингээд очтой. Баг хөдөлч хүн шүн нүдэ ани явчих энд нэг ийм хотгор энд нэг тийм бүрийг юм мэддэг болчих юм. Барцаас ингээд очтой. Тэгээд яваад гарах газар том газар биш үү? Тэгэл тэд чинь амьдэрж байгаа юм чи тийм жүгэн шүү дээ. 10 төгс чинь 10 төгсөөл 92 онд 10 төгслөө. Тэгээд эн чинь 7 жил юу байх вэ? Дим тэр үлчлээ. 92 онд 10 төгссөө. Тий. Та чи хэдэн оны юм бэ? 74. 74 байхгүй юу? Над яаж 92 онд над яаж ингэж орж ирсэн та? Над яаж чи орж ирсэн юм бас тэгж үзэж байна. Чи гэхүү таа гэхүүгээд бас бодож байгаа шүү бас. Төв би оны л асууж тий. Тэгээд дэгээгөө залуу гарч. Би тэг ингэж зүгээр жагараа бас би хаана. Тий, тэгээд дэгээ залуу гардаг гэж бодлоо. Тий, намайг хүмүүс нэх айхтар би жижиг юм битий болоод гэдэг юм нэх айхтар таалаад идэв шүү. Би ч гэсэн нэх айхтар таалуула. Энд чи таалсангүй юм уу? Хацаан байж ийж намайг тэгсэнгүй гээд байхааргүй шүү. Манай алдар малдар чи надад ч одоо хэлчихдэг юм те. Москино? Тий. Алдарчдээ өгшөө юу байв? Оо би даа сайн юу байв гэж алдрын найзлах дэг ахаа гэж явчихдээ. Ахаач гэсэн айлхан дэг гэж айлхан дэг гэж яадаг. Өндөр хүнлэг байгаагаас шүү. Тий. Хаагтар. Тэ ялтур ахаа гэх юм байна. Тий. Чиж бараг ахаа. Урдгийн бид чинь тэгээд урдгийн бид чинь яхаа тэгээд гарч ирсэн зүйлээр аяа. Гарч ирсэн зүйлээр бодгоо хамаагүй болчих жоо юм аа. За за гарч ирсэн зүйлээр бол Экос эрүүл амьдралын ус. За тэр нэг ингэж товчилж ярмааг байна. Нөгөө чинь нэг 2 жил яваа тий. Тэр нэг 2 жил явсан тий. Маск чинь тий тоглолт дүүрмэс ингэж товчилж ярмааг байна. Сайхан детальны тий. Энэ тайз дэлгэцийн хүмүүс хүлээж байгаа сайхан дэлгэрэнгүй ярина. Тэр 360 градус гэдэг юу нэг хиний санаа байсан. Анх яаж зэрэг бүтчихсэн? Юу нэг анх үзэгчдээ яаж хүлээж авсан? Эхлээд шууд хөлд шууд хүлээж авах хэцүү байсан. Яг бол шин зүйл эхлээд үзэгчдээ нүүр тулах хурдлаа хугацаа дуулдаг штэ. А юу ийсэн? ТВ тавд 2 дугаар курсээ оюутан байж байгаа. Тэгээд ТВ тавд орчуулгын кино ТВ тав гэдэг нэг шинэ телевиз нээгдэх гэж байна. Тэн дээр орчуулгын кино доор болох юм хэрэгтэй байна. Тэгээд манай ингээд нэг 4 5 хүн очсон байхгүй. Тэгээд явацсан чинь нэг юм компьютертэй нэг бидүүсийн дуу хүчих нэг онон гэдэг нэг залуу. Тэгэл өөр юм байхгүй. Сабургийн. Тэгээд тэр телевиз чинь нэг ганцхан компьютертэй
үүдэн дээр нотко гэдэг нэг залуу суудаг тийм юм л очихгүй. Аа энэ утахгүй нэг гэж байгаа маань амар их л. За тэгэл тийш очив. Тэгэл тэнд очиад орчлонгийн дуу оруулдаг Баатар тал. Тэгэл анхны дуу оруулсан кино нь Галидиатор. А за. Нэг ч кинонд дуу оруулж үзээгүй бах ойтнууд ч шал. Тэгээ 2 цаг гэдэг нь кино 10 цаг оруулаад. Ганц мэдж байгаа тэр онон гэдэг дууны найруулагч. Онаа ч болохгүй дахиад юм дахиад юм ярих юм. Гэтэл хичээд Галидиатор ч өөрөө супер кино. Тэгээд урт метраж ч урт та. Хэдэн хэдэн ойлоод байгаа лээ. Тэр чи тагч 2004-5 он байхгүй. 2 дугаар курс гэдэг чинь 2001 2002 2001 2001 оны үе гэхгүй. Тийм. Нэг он. Тав чинь 2004 оны Олимпи Афины Олимпик шууд амжилтсан байдаг байхгүй. Тэгэхээр нийтлээ удцсан байсан гэсэн үг. Тэгэхээр 2000 он их үе. Тэгэл тэнд байж байгаа л тэгэл аа ста одоо ингээл. Оо тэгэд юу байсан юм? Оних юу яахгүй энэ телевиз цалин балентай ажил маш хийдэг байдаг. Оо ста тэг ойтно байтат гэж хэлж байгаа л чүчгшний төгсч тэгэл дэлгэцэн арталдаг юм өөр өөртөө ярээ суулгаж ямар таа өөртөө зарим ч өөр өөртөө ярьж байгаа юм чинь тэгэл дэгж ахаар хэвэл гой телевизийн нэвтрүүлэг нэвтрүүлэг тэхүү ямар нэвтрүүлэг юм тэгэл нөгөө үндэсний телевизээр үзэж байгаа шаардлага ус байхгүй нэвтрүүлэгч одоо ингээ дараагийн үеийг танилцуулъя гэл ингээл монитор лгоо хардаг шээ тэр үрийг яг л тэгж болтгоо дэглэв зүгээр ингэ байж байгаа болтгоо багт багтаа гэж тэгж зөөш юу яа юм цагийн хүрдэг юм хошомор хийвдэг гоё болох юм шүү тэгээ нэвтрүүлэгчтний юм өөр өөр нэвтрүүлэг бодлыг юм за тэгээ шаа юу хийв за юу ч хэдэн цаа нэг махны үнний тухай юм ийгээд ингэ яа яа тэгэл хийх нэг ч камер компьютер юу ч байхгүй тэр нөгөө телевиз таваса камер болгоё гэдэг тэгээд нэг оператор хэлж байгаа байл гай тэгээд гарч яхад тэгээд нөгөө телевиз авах нэг монтажсан гойлгож нөгөө тэгээд энэ яг телевиз манай харах юм гарах гэж байгаа юм аадахгүй гарах чинь зүгээр монтажлаад хэрэг монтаж нь оо таа хурццуулах хэрэг тэгэл 25 дараа дахиад үтсэн чинь алтай гэр хаах шүү тэр гэсэн чинь бид нэр ийм хийх гэж байгаа юм хэрэг юм яаж хамаагүй юм хөтөлхий хийж чадчих юм аа юу ч үгүй хөрөөд цацчих би 2 дугаар ич эхлэв үзье тэгээд 2 дугаар аваад үзье гоо мач юм болчих баг. Тэнгүүд тэгээд нөгөөтгтэйгээ ярьчаал ахад телевиз аваасаа ахал камер болгоё гэж хэлчихлээ. Тэгсэн чинь нөгөө ийгэл телевиз тараад бутраа тэгээд ийгли бахан хүмүүс ч үүсв. Эрдэнэчмэгэд нэг сэтгэлж хүмүүс гэдэг үс мэдэн. Тийм тийм тийм. Тэгсэн чинь тэр эрдэнэчмэгчид энэ очиж шармстайсэн тэ тэгээд. Тэгсэн чинь тэр очицсан одоо хариуцлагатай жижиг юм чанга хийчихгүй. Яг тэр үеэр нь камер болгоё гэж гарч баригдав. Тэгээд тэгээ ясч та нар камер юу хийх гэж байна вэ гэж. Гэхдээ бид нэг юм хөтлөх юм бид тэгээд тэгээ нөгөөсөж ясч чи за. Зураг баг авч тэгтэх юм маяг авах хэл. Оператод нь хэлээл. Тэгэл хийчихэл хайр гэсэн чи ямар хөө юм хийж байгаа юм бэ? Монтаж хийж байгаа юм ирж үзэл. Тэгэл үйлчсэн доотал. Та нар яг ингэ нэг цааш тэгэх гэдэг юм хийх. Надад камер компьютер хамтлаа ут хий. Тэгэл телевиз бас ажилласаа хараал. Кино үлдэр 2 дахь 203 дахь. Өөрөө төр үзлээ л. Өөрөө нөгөө хүмүүс төр үзлээ. Бид нар л зүгээр л очиж байгаа юм шиг. Тэгэл нэвтрүүлэг хийгээл. Яваал яваал гахан нэрмэстэй болцоо өөрөөсөө сумбо шоу гэж хэлээд тийм их хүндтэй бол. Тэгэл тэрийг хийгээл. Тэгэл тэр нь одоо зөв чууц юм уу буруу чууц юм уу. Тэгээс сүлдө тэр чинь сэтг болтгоо байгаа. Бахан багийн нэр цоглож байгаа. Шиг өнөөдөр одоо ингээ орой долгос үтэг л юм. Яах юу хийх вэ? Тас нэг говчнол бариад явж камер аваа гарыг гадаа заавас юу хийх вэ гэдэг л юм. Жохон тарцоож ярьцгааж байгаа л байцгаж байна. За чи юм болчих чи гойлгоч болоо чи оператор нь чи сонголчлагч нь л. За тэр нь зөхөй. Энд галтыгаа гуулгах нь зөхөн юм чи. Тэгэл юу ч юм аа гэдэг юм. Тэр нөгөө 7-ны 5 өдрөөс юм уу те? 7-ны 4 өдөр болгоны 7-нд нэг л өдөр. 7-нд нэг л өдөр болов. Тий. А тэгээ бусд нэг хинч дулаагүйсэн юу ч үлээ. Хитрүүлгүй зүс хийдэгсэн. За хоол амсараа тэгээ. Манай хоол амсараа. За нөхрийн гол махан стейк байна. Хинт салаад байна. Манай мос усоо шүү. Тий. Ямар нэг оохи. Ай чаа. Юу чаа хоё. Энэ бомлогтой гэсэн нэг гэдэгч ёо. Тэр 360 градус бол хэсэгтэй шүү. Ууш. Аа үзүү цаа. Тэгэл 360 градусаар гараал хүмүүс үзээл.
хүн таниал. Тэгээд нөгөө тэр үе чинь а эдэр чинь бас шүүмжлээд хэд ингээд жоохон имэс гээл тий. Тий. Тий юм байсан тий. Өө тэр имэс үү гэсэн бүүм бид нар чинь бүр очроо баг байна тэгээд нэр мэрээр нь хэлж жагаад айл айлын хүмүүс болж байгаа. Тэгээд тоглолт. Тэр ирэхээр тэр эрдэн чинь хэлэрдэг байсан уу? Бид нар бол юу болох юм чинь. Оо та ч өөртөө үүсгэн байгуулсан байна тий. Тэгээд тэр нөгөө цацх телевизтэй гэрээ байгуулах байгуулах тэр имиж нэг альбом ба юутай компани ба дамжин байгуулж байгаа хөнаар бид нар бол ингээд бокл явж байгаа. Бид тоглоод авч үзсэн тэр яг тухай цалин малин гэж авар хийдэж авч ирсэн юм. Тийм ямар ч юм бол авдаг байсан болоо юм. Тийм. Тэр мэр юу нэг төрөлхтэн дурны тийм реклам орж ирээд бид нарт хитэн оногдох ёстой байсан юм эсвэл юу ч үгүй тийм. Биер нь хаа байсан газараа тийм одоо маск байж юм өдөрт хэдэн хүн чинь тэд нэг болж чинь тэгээд ажил би одоо тэгж тэгж тэгэх гэж байна. Ямар шавгүй зөө. Тамаагүй тэгэл за. Цалин чинь тэдэн дэг шүү уузаа тийм үү. За одоо тэгтийш яваа. За тийм үү гэл тэгдэг. Тэр нь надад ямар бусдад ямар гэдэг шүү. Тэгэд маск дороод гэж ингэсэн албыасны одоо ингэ тайзны яг одоо яг мэрэгжлийн одоо бүрэх тий. Жүжигчин би саяга за 92-нд 10 дуурайгаа төгссөн гэсэн үү. Тэг сууц сууц төсгөл тэг сууд орохд ч хойлоо чицуулсан юм байна шүү. Би ч 25 байсан болоо тэг чи. Харин тий. Тийм ээ. Тэгээд тэр хооронд яг юу 92 оноос ер нь 2002 оноос 2002 он хашаа 99 он хүртэл 99 он хүртэл юу юм. Тэгээд тэр 70 жил хойлоо тэр хооронд хойлоо чицуулч тий. Тэгж яг гүйтсэн бай. Вот их чи тэгэл 9 шидийн юм ин тий. Хэцэн. Захиргааны жиж юу сургуулийн селесэр тэгтээ нэг олон олон жил юм ээ. Захиргаанд нэг 2 жил жүргээл нэг жил сургууль селесэргээл тэгэл бус үйд нэж. Тэгээд тэр 6 жил бужнуусан гэх юм байлаа партизаныг. Бужхан болгоч. Тэгээд айхтар бужхан болгоч юу тий. Тэгээд нэг сумын төвдөр нэг ажилгүй байж идэг нэг хэдэн нөхдөд байдсан шүү дээ. Яг л тэрийг л хийж байгаа. Нөгөө юу занах тэр ой таата энэ төг гэдэг нэг юм байдсан шүү дээ. За. Ийм шиг ийж имигийн болгоно борч гин яадаг. Яг л тэр шиг лээ зүг өглөө босоо. Хийх юм багхгүй. Яах вэ гэж өчг трийл харсан нөгөө хэлдэг трийл. Тэгээл нэг хэдэн малтай 2-3 хүртээ өглөө босоо нэг 2-3 хүрийнхээ басыг авч аячаад тэгээл нөгөөдгээ тугаал малын улаан авдаг гэд барьцын хардлт нь улаан авдаг гэдэг. Тэгээд тэрийн улаан авдаг тэр ааш үхрээ услах услан ингээл тал талаас ирэл нийлээ. За өнөөдөр юу вэ? Тэгээл тэмхтэй тэмхтэй заагаал тэгээл тэр чинь их айхтар бэлэн тамхисаачих юм баггүй гад сайхан тамхи хорооч. Ороогоо тээ. За айчхаа дуурслах барьцын төв нь ордоо. Яг ургуслах за тэгээл уршаага ямар ч зориг уршаага. Явал очоод бижтэл ашгүйний хүн нэг жоохон долгоцсон бий. Яас чи яа хэзээ хаана яасан. Гүт тэгээ наадах юм уу? Дэлгүүр бэлгүүр. Тэгэл бучгнал би тиймэрхүүл. Тэгэл бажилт нэг нийтээ ороод нэх зориггүй орч жоохон юм ярь цууж агаал юугаа ачирдаг гэж бодго. Тэгэл орой болол гэртээ арай нөгөө өчгтрөө хийжсэн юм аа гэл ингээл ингээл бичлэг. Тэгэд яагаад тэгэд байжгаад яагаад сүнс дөрөх одоо юунд орох вэ? Гэтэл чи хотодны мухарт нэг жүжигчин болно гэсэн бодол яваал. Хотодны мухарт. Гэр хотодны мухарт. Жүжигчин болно гээд бодоод ичсэн. Оо тий, тавдгаар ингэж байхдаа нэг нөгөө урлагийн өслөг алдсан шүү дээ. Наа тий. Аа тэр бүр ингэж анги хамт олноор орох хэвээр л гэлдэг чи. Тэгэл бөөнөр орлоо. Тэгээ бөөнөр орсон чинь хийж чаддаг юм байх байна л. Аа шүлэг юм шиг. Тэгэл шүлэг уншлаа. Тэгсэн чинь тэр болорцонд 2 дугаар барьцсан нэр шүлэгч нэг дугаар өрчл. Тэгэл нэр шүлгийг уншаад л. Чи яваа шүү дээ. Шүлэг юм заяа шүү дээ. Тэгэл чи өвлийн өгнөөс билег авч үзэх юм чинь сангийн ажхийн төвөг явах томчууд явах гэндэрч билег аваад л. Сургууль явах гэнэс тэр гооны урмын шүлэгч 2 жилийн аваад ирчихсэн. Тэгэл хүмүүс энэ систем юм даа. Энэ систем юм даа шүү дээ. Энэ жүжигч юм бол. Тайзны юм болох юм. Нэр нь жүжигч юм болчих шүү. Гэж бодлоо. Тэгэл тэрнээс хойш дандаа ингээл зүжигч юм болно гэж бодлоо. Яваа л гэж тий. Тэгэл тэр чинь нэг нөгөө сумын төвдөр болохоор олон малтай байл байхгүй нэг цөөхөн нэг 50-60 нэг үсрээл нэг 200-300 малтай. Биднээс нийлүүлээд 7 хоногт нэг удаа хоньны хилчэнд явдаг. Тэгэл хоньны хилчэнд явах та нөгөө сонингийн тасархаа хоньд чийхэн хийх юм байхгүй чинь тэгэл сонингийн тасархаа амсархаа хайчилж аваад зүжигчдийн зургийг хайчилж аваад
оршихуй, сарышхуй, оршихуй гэж амар юм байдаг энэ том жүжиг юм хэсэг мэсэг гэл. Тэр мэрий чинь ан дээр чэйжилж мэжлээ л шүү. Тэгэл яваал явсаргаал. Тэгэл ер нь байнгал жүжигч болно гэж бодоо. Тэгэд нөгөө 92 онд төгсчөөд яг орсоч 99 онд гэлөө. 99 онд. 99 онд яг тэр чинь 92 онд байж байгаа 6 7 жил болчоод ирж шүү. Тэгээ ирээд яг конкурс өгөөгээд яг яв. 98 онд нэг сөрхий 100 болохгүй. Тэгээд нөгөө бог мал нь харж байгаа л да бод мал нь дорч өгч гээд. Би юмгүй боллоо. Ээж тэлэл. Би энэ отроорлоо. Жүжигч болээ. Тэгээд л гаргалгасан. Жүжигч болээ. Тэгээд жүжигч болгодод 100 их нөлөөсөө гэсэн үг юм. 100 их нөлөөсөн шүү. Юу ч болчихгүй тэгээд. Тэр нэг хөдөө угаасаа амжиргаа залгуулах нь ганц мал юм чинь тэгээд. Мал юм чинь. Тэгээд яг хийх ажил байхгүй үеийн хүмүүс чинь бүгдээрээ аав ээжнэр болцсон нэр чинь төгсөөд ажил төрөлтэй мөрөлтэй болцгоогоор багш нар багш төгсөөл ирээл улаан нутгийн дээр багш болцгоогоор үнтэй суул үгтэй болоод ингээл гой гой байгаад байгаа юм чинь. Тэгээд тэн чинь госноо хцаач. Өглөө босоод гэлс ани айл дэнтэй нийлүүлч орон гэлс өөр яг л 2-3 хон тэр оронд нэг барлын хаа хийчихнэ. Аваа чи дэлгүүрс бай. Натга арах шил хийж өг. Натга өгдөг. Тэгэл нөгөө хүмүүстэйгээр нийлэх болсон. Тэгэл хонилго нэг 2-3 өдрийн хийж оруулахгүй байж байгаа. Нэг ор хүүийг хар борлом сайжхын бахгүй харин тийм 2-3 нэг бахгүй бол айгаа олдог. Хайчих юм лээ. Хиний ээлжин дэр бахгүйсэн гэвэл тэгэл бодоо. Айлдын цааш наруулаа. Айлдын цааш наруулаа. Дэлгүүр тавшин ухаа хийцэн. Тэгээ чи нэг өдөр нэг байнгын хэлдэг яг ийгэд нэг салгасан. Тэр үс ээж тагаа байла амтдаг. Тэд би тахад шаалга зааж таа хаалгын үтэл. Баа бараа гээд авахаас барагч гараад ирлээ. Тэгэх бай. Соо дэлгэр байна. Юу яг ийтэ болох гэсэн. Зааль чи. Яв. Хари хүүхд ороод та дандаа арих уу. Муусаа арихчит мар хийх ажилгүй л хүү. Тэгээл хөгдөг гэрлэггүй юм. Маш таамаг баа гэж бодлоо. Тэгэл гэрлэггүй юм шиг байна. Би ята ингэ хүнд ингэ хош хөөгдөж гэж байж байгаа. Үих юм болц байж байгаа. Стенд ингэ мөкрөх юм уу? Яг юм. Тэр үсэх юм лээ. Тэгэл гараал уусан та. You be hero. You can be a hero. Тэгэл конкурс. Конкурс яах вэ? Конкурс гоцтч ал. Кино урлаад дээ. Тий. Манай амтны нэг охин гоц менежмент лөө телевизэнд сурдаг гэсэн. Тэгэл ч гэсэн манай сургууль амар гоё сургууль дээ. Шалгалт өгөхөр ингээ хүмүүс нь бүгд үздэг ингээ жүжиг хүмжиг тоглодог болдог. Тэр жүжигч юм болох гэж юм л тийш шалгалтдаг шиг. Тэгэл тийш тоглочихлоо. Тэгэл шүлэг хүн шалдууд болаал. Тэгэл ичүүд мэтүүд ихэл мөнгө төгрөгөө амдарч таачих. Тэгэл бүх юмаа үзүүлчтэй. Тэгсэн чинь инх чаргал гээд нэг юм урцгалтай багшсан. Тэр голтой суудсан. Тэгэл даваа өгшмөндөө өгшин тэнгэл бачсан чинь гөрчин. За хэд нас хэн гэлээ чи гэсэн дэлгэсэн хэд нас 25 таа. Тэгсэн чи тэгэд заавал энэ урлагийг сонготой нь яаж. Хөөе тийж жүжигч юм болоё гэж бодсон юм аа гэсэн. Чи урлаг тийм дуртай дуртай. Эс урлагийн байгууллагад ажиллах гэдэг юм шүү дээ. Харин тийм. Чи манаас сургуульд мужаанаар орооч. Гарын дүр. Манаас сургуульч шиг урлагийн байгууллага. Өөнгө. Хойг тавтай. Мужаанаар. Ань хий гарын дүртэй гэж асуусан байхгүй. Аа юм хийнэ гэдэгсэн чи. Бод манаас сургуульд мужаанаар орооч. Адилхан урлагийн байгууллага. Нэг кино үйлдвэрлэл ингээв гэрэлтүүлэгч үйлдвэрлэгч. Жишгч юм болохгүй татж байгаа юм тийм. Гэрэлтүүлэгч хийж байгаа жүжигч юмсан үс зөндөө байна гэж хэлэв. Гүү би надад ирдэг авьяас байна байхгүй. Баглаас. Тэгсэн чам авьяас л хаа. Аа за тэгэл гарах гал хөө ингэж зогсоолоо. Тэгсэн яс захаа иргээс юу бүртгэлийн дугаар гэж хитэн дөрөв гэсэн чиг. 5000 дөрөв гэсэн. Маргааш 2500 ир гэж хэлж буцааж аваарай. Чамаас илүү мөнгө авсан мөн. Аа за. Тэгэл гарахч. Тэгэл буцаал. Хайлст ийцэл манаа. Тэнд очиад яа вэ гэсэн. Оо тийдсэнгүү намайг жүжигч болчихдог юм жаам болвол гэдэг. Тэгэхээр одоо маргааш буцахаас эхлэе. Аа тийм буцаа. Буцаал гоё гэж тэл. Тэгэл кодстаар тавхад атсан чинь аа нэг шалгалт гэсэн. Бөөнөрөө гэж. Гэсэн чинь нэг өндөр залуу.
ханас хэсэг хэлсэн барьцаан хэсэг чи ханас хэсэг аар гах хэсэг бол ооц чи тэнцээ үү тэнцээ үү 2500 илүү өгсөн тэрийг авах гэсэн оо манчч гэсэн л гэж ангидын өнөрдөг хэрэг юм аа тэгэл хойлоо байжсэн чин нөгөө тэнцээ оюутнуудын нэрс хэлээл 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 нөгөө мөнгө авах гэсэн оо байж чи 2 дугаар залан дор тэгэл эхлээд найруулагч ангид тэнцсэн хүмүүс ясан чи нөгөө тэнцээг үгүйсэн залууч тэнцэл тэгэл жүжигчнээгийн хүмүүсийг дуулаар ингээл ингээл гэрэл дэлгэр сайхан гэлтгэж тэгэл тэгсэн юм тэнцэж байна. Тэгчээл надад тоглоодсэн юм. Тэгээд нөгөө өндөр залуу одоо кинорлогийн хийсэн бол найруулагч ангийн багш ийж байгаа. Өндөр мянган сон. Тартай нөхөр ийтэй. Тэгэл хоёлаа 2500 нийлүүлж аваад тэнцсний баяр. Тэнцсний баяр төр чи 5000 төгрөг чи юу авах юм бэ? Өө тэгэл 99 онд чи хөөх юм авчиж байгаа юм шүү дээ. 99 онд гэдэг арих байлаа. Аа тэгээ нойдар тэгээ 99 онд нойд. Тэгэл нойд. Амар ууш 5000 төгрөгөөр 99 онд бол тээ. Хоёр шилэр авчиж лээ. Пүү. Заац хоёр шилэг заа. За ямар ч юмсэн тэгвэл жүжигч юм басан замнал Адлын явдалтайгаар можон болохоо шахангаа алдаад жүжигч болсон юм шүү дээ. Тэр бас муухай хэлж байгаа шүү дээ. Жүжигч болохоо шалгаад өгч байгаа. Можон болохгүй юм уу гэж асуусан. Үгүй надад жүжигч болох. Надад юм агаа шинэ байхгүй. Шууд л чинь. Танаа яаж бодоод байгаа юм бэ? Одоо тэндээс одоо юм байна. Оо манай гих чи болоо. Нөгөө захиалгын нэдийн чинь танаа хаана? Манай дээдл. Яг нэг дээдл юм шүү дээ. Дээдл, дээдлийн дээдл, тэрний дээдл чинь мөөжгч манай дээдл яг. Тэгээд тэрний дээдл чинь хин ган төмөр бампис. Тэгээд аа тэгэл тэр манай дээдл дээдлийн дээдл аяруул нь хэлчихсэн. Манай ангийнхан болохоор ч одоо гомсрон гэдэг нэг юу байна. Сумын хатман тэгээд тэг залуу байна. Одоо энэ айц хэрэгчээ хийгдээд байгаа төмөрч төр байна. Биг цэрэн гэдэг хэв тавд найруулагч байна. Мөнгөн цэц гэдэг хэв тавын хэвтрүүлэгч хүн байна. Тэг тав ухшлах руу ер нь их орчихсон тийм. Тэв зүр нэг 2 дугаар хөрссөн баг. Очоод тэгэл нэг нэгээ. За тэгээд хотод ирээд күүц юу хэр байв? Күүц оёд нас юу хэр өнгөрөв? Оёд чи чи одоо Ахмад оёд нь одоо насараа хөшөө оёд юм бол. Хөшөө оёд те. Хамгийн нэг хэл хичээл дэрсэн чи ингээл хүүхдүүд цоглуулаад миний өгсөн нэг цаас үрдсэн нэг хүүхдүүдийн нэрс өгөө. Тэр аа тэр ингээл дэлгэр сайхан гэв. Наа хөшөө. Хүү хүү. Чи хамгийн хөшөө оёд чи манай ингээм. Чи дөрөвдөөр хөшөөс хөшөө юм шүү. Хаа нэг хийчихв ш. За за ийшээ орол. Тэгэл ингээл ингээл нэг санаа хараад тэгэл орцсон. Тэгэл тэрнээс нөгөө жүжигчний ангийн ангигэрэн тэгэл давгагш мэдээ хөшөө ирэл багшиж ирсэн шүү. Тэгэл орол тэр хүүхдүүд бүгдэнд л ирсэн шүү. За нэгдүгээр хүрс 25 настай хөдөөний нэг нөхөр ирсэн. Тэгэл зарлцсан шүү. Тэгэл нөгөө тэр чи дөрөвдүгээр хүрсээс авах юм шиг. Тэгэл дөрөвдүгээр хүрсийнхнаас тааш 5 ах. Дөрөвдүгээр хүрсийнхнаас ах шүү дээ. 5 ах, 2 ах ах болсон л тоо. 3. 3 2 3 ах болсон л тоо. Там авга тоонд айгаа муултаад тооны 11 төгссөн шүү дээ. Ийм үү. Манай ганцаа манзаа чи дөрөвдөөр дөрөвдөөр хөрсөн шүү дээ. 7 тат орно. За 8 тат орд юм аа. 8 тат орно. Би 7 тат ордсон. Яагаад тав бүр 18 18 хөрөлт юм байна. 3 юм байна аавчлараа. Яаж үнслэр тав байх үнслэгөө. Тооны 11 ангихнаас 7 8. Ангихнаас 7 болчиход байгаа хөөхгүй. Тэр явчихад тий. Тэгэл яг нөгөө хөшөө аюутан болохоор нөгөө мооч гэсэн чинь бабис бис чи тэгэл нэг их актер яахгүй шүү дээ а дийлэхгүй гэж үү тий тэгээд тэдний нэгдүгээр хүсийн гэж биш нэг тэмдэгтэй нэг актер нийлээд нэг актер тоцсоос суудлаад байх байхгүй гэхдээ нэг сургуул гэж юм чи арай гайгүй жижигхэн сургууль шүү дээ тий жижиг том сургууль биш шүү дээ тий шоудлууд амар үз куц шоудлтуу тий амар амар тий амар тэр киноны дээд сургууль чи ардталдаг кино үлдэрийн гараж шүү дээ гараж урдталт нэг юм урхаа байц хайл улиас бийждэг тэрний ингээ мөчл болгонд нь зоогийн аяр нь сүлд модны юм шиг чимгэл шиг биш дэлгүүрээс харь хавла ямар ч аягны хэрэг байхгүй сургууль ярьж гэж топ гээд аяга авчирал гүсэж чинь мөөчгэй ингээ хэ чинь юу яс шинэ жилэр багш нь ангита сүлд мод засаарай гэсэн юм байл тэгсэн чинь нөгөө хөрнөч чинь ардалт өвжсэн юм арай хажууд нь уусан арай жоохон нялх юу гэн бодгийг тоорч хаяад модерн тарьж аваад чад ангид авч юуцсан хайцсан. Тим хорлон сүйтгч нар тэнд байсан юм чи тэр сургууль иргэн тойрон болов шүү дээ. Зам алдсан. Шоудлууд гэдэг нь бол бужинул нэс тэгээ тий. Тэгээд тэнд чинь зартаа зартаа нөхцөл байна. Адиа мөчгө бампис. Зартаа зартаа нөхцөл байна. Захад тэнд усуу. Тий бүр тэр чинь мэрэгжлийн өндөр төвшөнд.
Мэгжли өндөр төвшингийн бүснүүлэгч нь тий. Би ч бас өөрөө 25 настай энэ чи оо юм үзсэн байгаад. Жохон нам суучаад байгаа. Яван жохон нам үзсэн байгаад очоо бараг сурагч нь болж байгаа юм чи. Их багш нар утсан. Би чи их багш нар сүрхий аамир. А гид нэг яг хэвт чи. Аха. Тэгэхээр нөгөө тийг яс чи унач дагваа багш яг биш тий. Тэгэхээр ган төмөр өнтөр вебис энэ яг гэд оруулж байгаа. Дагваа багш яг зарааллах. Багш яг. Зарна гэд. Багш яг зарна. Тэгээд дагваа сүлдээс энэ намайг их олон готлож ийдсэн баг. Төвөх юм аа нэрэ тий. Төвөх юм аа тий. Гэхдээ хичээл номууд их сайн заадаг гэж. Яа сайн заа. Тэгээ цаадаг одоо бас тэр мөн ямар ч тийм дүүгүү одоо нөгөө калпакчингуудыг ихэд аймаар жүжигчд болгосон байна шүү дээ энэ бол. Тий. Найруулагч нар болгосон мөн жүжигчд болгосон юм зүтэй. Тий. Мөндөг мөндөг. Тэр чи бас шал өөр урсгалаар явж байгаа юм шүү. Шал өөр урсгал руу орсон байна шүү дээ. Тайлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та бэлэн үү? Күүцдэг байхад юу н тай дүр бусдын газгаар яг юу н за хичээл донд хоол донд мөн тэр хүрчээд тэгээд юу болж байна? Гэртээ харж хоол идэхээр холдох л багта. Суулта хоннох юм уу их болно үстэй дүр чи. Гур сургууль чи зүгээр сайн дураар хонж байгаа юм чи ямар ч хэрэггүйгээр. Тийсэн байхгүй байна. Тий. Тэгэл гэр хоол уу тэгэл тий. Тий. Алаа ажилт насагийн гонц гэдэг насагийн гонц руу ари яг хаахын алдад яваалга. Нөөдийг хүрсэн 8-ны дөгөл. Тавгын ч юм гэлгэр утан ч юм баах хоол. Тэр шах гоогаах ч дүмсэн ч юм уу. Тархи алдлаар хоол баах хоол гэдэг. Тэгэл нөгөө хоолоо яг зорлол басаад байж тал ток ток гэж хаалга тагшаал арай нүлээ арай. Тэгэл тайлэгэн гот чин зэрэг гэдэг нэг ёо жижигш мэлээ. Ганц юм багш. Тэр ойгоо хоёр ороод ирнэ. Тэгэл нөгөө хоёр чинь нөгөө бүжигч нь ган очир. Аа. Тэр урав чи үе юм шиг ба. Тэгэл ганц юм аа тэгэл тэгэл дуулгийн тухай, киноны тухай, Орос Монголын тухай, Амангай тухай. Тэгэл нөгөө хөрвтаг ингээл тэгэл жоохон халаа эхлэх мут нэг ингээл. Үгүй жоохон өөрөөр хэлбэл яалцсан. Тэгэл би чирийн сургууль дээр л амьдэрч төгссөн биш. Хоол унд бол тэгэл нөгөө байнга тэнд байждаг болохоор насаа гэж байна. Сайх их олоо ол гэсэн. Дэмлэх тий. Тэгэд байжгаад нөгөө захиалгад инедэ эхлээд хийгээд биш нөгөө юугаа 360 игээд ТВ тавруугаа ороод кинонд ер нь хэр удаан дууруулсан бэ ер нь? 2 жил гарна бас. Дууруулсан юм уу? Тий. Аа за за. Бас кино бас дууруулалт бас хөрхөн үзсэн биш тус тий. 25 тус дууруулсан тий. ТВ тавруулсан. ТВ тавруулсан. Тэгээд ТВ-ийг ч бочгоноосон шүү дээ. Тий. ТВ тавсан юм уугаа дэлгэцээр нөгөө кино минийгоо цацаал тэгэл үжил базаргийн захирал нь гүйцэтгэх захирал нь доод нь гэлгэрсэн нааш тэгээ уцсны хэж утсан бол тэгэл уц дөрөд асуусан бол надад хариулсан шүү дээ байна байна наа та наа ямар балаа юмнуудаар киногоо уншуул байгаа бай байлаа тэгээ анх хүний чихэн тоногшоог хоолоогоор баахан шин тэгээд нөгөө дээрээс нь яг мэрэгжлийн төвшөнд биш тэгээд бид нар ч сонигогчдож байгаа шүү дээ таалаг Тэгээ тэр үед чинь телевизийн юу ч одоогийн шиг молон биш. Цөөхөн байсан болохоор бүр стандарт бол бүр нарийн байсан л да тий. Тэгээд юу яаж яагаад маст ороод одоо альбиосноо тэгээд бүр мэрэгжлийн одоо жүжигчин статусаа юм хийж эхэлж штеп. Одоо яг үндсэндээ. Тий. Тэгээд нөгөө бас баг хамт олон яг чинь яг нөгөө дандаа жүжигчэд мундаг мундаг жүжигчтэй. Аа тий. Ахтар нахтар байна. Ахнар байна. Үеийнхэн байна. Гэхдээ одоо барыг хийх чиний үйл болчлаа л да. Аа. Сүртэй жагсаад ах юм байхгүй байна. Хоёр хоёр ах. Тий, тий. Заанах юм байгаа чи 2 ирэх. Тэ. Магнач 4 5 дүү. Баямнач дүү шүү дээ. Тэ. Тэ анх орохдоо баг ахаа гэжсэн бохоо. Хөөс зэрэг тэтэг. Яг жүжигчсэн нэг аварж өгөн байгаа. Ахаа дүү. Тэгээд нэг 2 3 сарын дараа өөрхий дүү болж таарав. 4 5 дүү бол таарав. Өөрөө тэг яхаа олж ирэв үү? Хөөс олж. Магна гэхэр нэг жоох анх анх ер нь ахаал гэж хэлсэн юм дөө. Тэгээс үлдэн магна гэхэр нэг жоохон ивэлж өгөхгүй байж байгаа. Тэгээс үлдээ насаал магна авлаа. Маск их ер нь хэр юу байсан бэ? Ер нь та ер нь ажил ер нь өдөр болго ер нь бэлтгэлтэй. Аа. Нилээсэн бэлтгэнэ зүр.
Монголын улсны бэлтэж явах чинь нэг төр гуруулаа явгаар гарцсан. Өнгөтөөс гарцсан. Одоо тэгэл яг юу хийх гэж байна гэдэг нь тэ амар болсон. Тэгэл 21 дэх сургууль дээр очиад тайзан дээр нэм бэлтээл байж тал. Хоёр тартай хүн оролцох. Хоёр тар дүү хэрэгтэй. Ганц нэг ундаа мундаа охтууд нэг чипс мэпстэй. Тэгэл тэнд одоо таа. Тайзан дээр амар гой номер хэлж тал нэг хүн орж ирэл бах юм яриа л шүн дүнд болгоод архтаал заа гарах уу гарыг гэл тэгэл яваад ингээ гарах гал би одоо яг яах юм болоо гэж бичлээ. Тэгээ яваа. Тэгэл гарах. Тэр бол нэг амар тийм хүнд нөхцөлд утсан байхгүй. Жаа байхгүй. Гэхдээ хүмүүс ихээс өмнө гэл галзуулж амар уу амар удаа янзлаад яриад тэгэл би одоо боцоход л тэр тэр гол дурслахтай тултал тэр тоглолтыг авчихсан ба. Анхны тоглолт. Тэр нь лөө. Тэрхгүй л асар их харигтлал тасар их юм дүн. Ягаад харигтуулаад байгаа юм? Митгэхгүй бид нар ирээл заа хаста шинэ амтлаг байгуулж байгаа чи баяр. Шинэ амтлаг байгуулж байгаа чи баяр үгээл. Баяр үргэж ирээл ажлын алаад баяр үргэж ирээл ажлын алаад байгаа юм шиг юм. Тэгэл гэхдээ тэр тоглолттой янз юм болоо. Чи тэгээд юу нэг гэдэг нь шууд эхлээд шууд үнцэн жүч чинь болж байгаа юм шүү. Оо тий. Үнцэн жүч чинь болж байгаа. Тий. Тэгэл эхний тоглолтын дээр тоглолцаал эхний тоглолт дуусаал. За тэгээ цааш тоглох тоглоно үстэг тоглоно тоглоно. Би өөрөө айж байгаа. Тэгэл тоглолт үүсэ. Тэгэл цааш тэгэл тэгэл тэр чигээр явц. Тэгэл тэр чигтэй. Тэр чигтэй явж байгаа бас дунд нь бочиг надад бас гарч орсон. Бас гарч орсон тий. Маск гэж тийм тав орж тав орсон. Басна мэдэв. Тав орж тав гарсан. Тав орлт тав гаралт гэсэн чи шалтгаан хэдэн уран бүтээлтэй хэдэн өөр сахилга уран бүтээл шалтгаан болж халагдаагүй. Хой хүний сахилга хари үзлэг. Хүнээ улаа олооны үйл явдлаас. Хамгийн болгоо хийж байгаа. Би энэ тоглоо өөр юм тоглоо гэж бол гараагүй юм шиг. Улаан хоолойны за би бол одоо ингэ өөр уран бүтээлтэй бол уучлаарай гэж бол гараагүй. Аха. Улаан хоолойны гэж шүү. Тэгэл явчихвэл Улаанбаатар хотын тоглолт бол сайхан болоод ингээд явчих цаг. Тэгэл явж итэл нэг өдөр шал танихгүй газар сэрэл утсан ардал тэр чихтэй сайлаараа бич танаа удаа. Тэгэл тэгэл хэвчээ. Танд нөгөө нэгэн дугаарыг бол авахгүй байгаа гэсэн тий. Өдөр чинь согтсон үү ерөөс дугаар авахгүй. Би ч гэсэн хог нь шүү дээ. Жойхон угаал тэгэл бүр гялаг болох суулчихлаа. Тэгээ нэг өөр газар зүйл. Тэгээ нэг өөр газар зүйл. Сэрэл сандраа дутсан авах гэх байх юм байсан чи. Зайлшгүй. Чигрээ зайлаа. Тэр зайлж байгаа нэг ирэх юм байна тий. Тэгээ зайлж байгаа нэг яг тэр орсон тоглолтоо зайлчаал дараагийн тоглолтод нь бүтэн зайлчаал тэгэл яг хийх юм бүү ингээд тэг тэнэг болоод эхэлчих. Тэнэг бол хаа тааш биш найд. Тааш та хүрээ дүр. Тэгэл ирээл нэг тоглолт бүтэн янз сайхан байж гал хоёр дахь шин тоглолт Улаанбаатар хотын янз сайхан байж гал ахаад баргаад гараад үүрээ цаа. Тав орж тав орсон байдгаа гэдэг. Би нэг энэ сонсчихсан л да юу гэсэн хэрэг нөгөө хамтлагийнхын чинь ингээд за энэ дэгийг энэ баргаа дээр явж явах уу уулахгүй шүү гэд бүр ингээд гатнуул тавьдаг байсан гинэ. Тэгээ гатнуул тагаа явж хахад 24 цаг 48 ээлжлэг гатнуул тагаа явж хахад дэгийг уучаад идэг байсан гинэ. Тэр яханхаас гарч ирсэн авьяасан юм. Мартицаныс ингээд ч хөөс. Мартицаныс ингээд ч хөөс. Тийм хүн юм сургадаг гэж байна. Нотар би болгохыг зааж өгсөн биз дээ. Тий. Яаж хүнийг ингээд шинэ гэж үзэх гац шигт нь л баг ингээд жоохон хоолоо хол зогсож хорнд юу чгүй байж гад яачдаг гэдэг тийм сонсчихсан байх уу? Хүн тэгээд юу яд юм шиг нэг юм тойлширхаараа тэр тойлширсан юм аа бол маш сайн. Бүр толтлон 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 хийд юм байна тий. Тэгээд тэр хаан яаж нуух уу яаж байх уу маяг уу тий. Хаан болох уу гэл тий. Харин гад олоолаа ингээд суучих яг ийм аяганд цай угаалсан шүү дээ. Цай л. Яг ийм аяганд. Аа.
Тэгэл. Олд их цайд уудаг. Шинэ үе хоёр тогтсон. Маск нэг тогтсон. Тэгэл байж гэсэн юм. Далайгач асах. Тэднийх тоглолтын сургалт, манайх тоглолтын сургалт юм яриа л байж байна. Тэгэл хаалгангаа. Оо саа сайн байцгаана уу. Аа сайн байна. Танай тоглолт. Аа тий танай юм яа чи тэг чи. Тэгэл гавчсан. Тэгэл 6 тоглолт юм байт. Дараа шинжтэр гэм хэл. Босоол бүфедри болохоор нөгөө хүмүүс маань яг ийм аяганд өөртөө нэг урдаа тавьсан. Ахаад нэг тавьсан байж. Тэгэл хоёулаа бүфедэн цай уучих. Тэгэл хоёулаа. Анди тийм бас нууц цэнгэлтүүдийг бол өндөр түвшинд зохион байгуулалт сурсан юм байна. Тэгээд нууц цэнгэлтүүдийг бол тээ. Тэгсэн гэсэн. Тэгээд бүр сүултээ заанах юм л гэсэн. Тэгээ. Одоо дахиад юм ослоо. Би амиа урлаа шүү. Яа. Байлж гэдэг нь уустай болох. Тэгээ сүлийн хитэн ч л та. Ам далантайгаа сайхан байсан. Энэ зэ сайхан байсан. Одоо чи өөдөө юмсний үүд дээ одоо хэдий бэлтэл тэр хүмүүсийг зовоож өөрөө жоох хүчтэй. Тий, жоох хүчтэй баларж байх юм. Би ихдээ өөрөө ингэ царай уу сарлаа. Тэгээд бас нэг би өмнө нэг нөгөө кинон дээр нөгөө Тэгээ сая бол нилийн тулж ингээ удаан шиг. Тэгээ амарын нөгөө ирдгээ кинонд нөгөө чамгч нөгөө нэг хайрын зууч дуучин болно гэдэг чинь тийм. Тэгээ цаар шиг харсан нэрэн гисэл дуучин болчих царай тавьсан юм байна. Тэгээ энэ ставыг ойсчих шиг юм бол. Татаж унд шүү дүр дэр. Тэгээ юу л зайхад шовддгүй ч гэж баг. Уусаа тий. Тэгээ тэр үл хүн болгоо ихт өнд болгонд байдаг зүйл баг. Тэгээ Барцаны сан гэж чухал буруутай юм шүү дээ. Юу юм те. Тэгээ барцаны сан гэж чухал зүйлс ихлэлтэй те үүдтэй юм те. Тэр одоо ингээд бачраглахын дэлгүүрийн буруу байхгүй. Тэр нөгөө хөдөөр нутгаар ингээд баргадаар явж хагаад мэдээж ингээд гатнуул тавьчаад байгаа шүү дээ. Тэр одоо тагнуул ингээд дагаж явж байгаа одоо хамтлагийн захирлуудын тавьсан байгаа тагнуул байгаа шүү дээ. Тэр яаж Тэрг одоо маллах бол ерөөс ийз ийз Амтгүй би тэр их намайг дагаж авч байгааг би мэдэхгүй юм чи. А тийм үү? Тий. Би бол тэрөөс за энэ яг за дэлгэр сайхныг чи яг дагаж авч байгаа тэрөөс ямар ч асуудал байхгүй байгаарэ гээд энийг тавьдсан гэж би мэдэхгүй чи. Аа. Би бол одоо тэгж явж ирсэн гэдэг та одоо өрсчихсэн сосч. Тийм үү? Тэгжсэн юм байх та. Тэгжсэн юм байл. Би тэрийг мэдэхгүйсэн учраас. Бас хүмүүс ихтэй манайхан үгүй мэдэхгүй л үгүй хүмүүс ч бас нөгөө Нэг нэг манайхаа уулынхан ч нэг ус нэг гой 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 надаа ярьж штеп. Шоглон штеп. Ярин нөгөө юу болгоно те. Тэ чи гэдэг хийсдүүлэн дийсдүүлэн ер нь аюултай штеп. Тий. Тэгээд Тэрийг би мэддгүү дээ тэгээд ихтэй хин яхад. Нэг зүү хараа тоглолт төрвчсэн чинь толгой өвдөл болтгоо тэгээд за хавтыг өчлөлт юм гээл. Бараг хамгийн сүүлийн аялын тоглолт байгаад. Сайхан. Тэгээд үжсэн чинь магна машин уулах гэж Эцэг чинь артикл хэлгэж ууцах. Тэгэл хүлээвч яс. Харин толгой чи яах гэж байна? Жохон дараалт мурд гэсэн. Хөл магнит юмс толон молоод чи. Толон молоод жох юм авах гэх хаацаг. Тэгээл хүлэн гэвчсэн. Хөш. Хоёулаач залуу бахта дэлгүр гэсэн арих хшираж авсан. Одоо артикл ийм хшираж авдаг л чи. Тэгэл ер нь бас явж явах шиг байна. Тэг уусаа нэг нас хүн бие бодохгүй болохгүй болоод байгаа нас л ирж байгаа л гэдэг тий. Гэхдээ тэнд ч 20-тэй хүүхэд 20-тэй залуу 30-тэй залуу хоёрын хооронд бас аль дэлем зүрх биш шүү. Оо 20 гэж гайгүй энэ хэлдэггүй. Надад ч гараад ирэхээр өөрөлдж байна тийм. Үгүй гайгүй. Одоо чин бид ч 30-тэй хоёрын хоорон дэх хэзээ нэг ялгаа байхгүй л байгаа. Адилхан хөшин юм сууж байгаа зүгээр. Тэр гайгүй л байхгүй. Ер нь 10 насны дээр нааш тас бол гайгүй хаа. Биен дээр ялгаа талтай байх шүү. Аа? Амар ялгаа талтай. Юу нэг яг сонсохоор амгаа ухаанаар ахаасаа асууя та ах одоо гэхгүй юу нэг хитээс ууш юу жоох ийгүү болж гэлж байна яг надад чинь чиний дууснаас харахаа мэдгүй тийм 45-аас ууш гаа жоох тэгдэг бол тийм л хөт 45-аас ууш тий тэрнээс юм гайхуулж байна шүү дээ нилээ өгцсөн байгаа юм шүү тий тэгээд бид нар ч залуу байгаа юм биш шүү дээ 40 уухан залуу шүү 50 50-ийн хүн бол залуу шүү Залуу шүү. Залуу юм лээ шүү дээ. Тэг хүмүүс. Хэд үржийн за одоо нэг 47 8 хүрчээ. Оо яас та сайхан залуу гараа. Тэр байх л дээ. Нэр бич залуу баг шүү дээ гэдэг бол. Ойл. Одоо тэгтээ энэ хөдөлгөөн хөдөлгөөн сайтай жижигэн битэй мас багтай байх хэрэгтэй юм шиг юм. Мас багтай байх хэрэгтэй.
Тэгээд тийм үн чинь хөдөлгөөн хүртэл арай хурдан мурдан байгаад өвч авч тусаас тэр идэсэн сэрх хүрэхтэй болдог. Чамд бол бас асуулт байхгүй зү? Байхгүй. Байхгүй тий. Тэгээд саяхан нэг өдөө явах гээд яасан чинь нургуур жоо өвдөд. Аа. Амсахгүй. Аа. Тэгсэн чинь чи зэрэг аямар ядан очиж юм гээд шинжилгээ өглөө баг шинжилгээ өглөө. Тэгэл яасан чинь нурууны чинь хид хидгэр үйн юм. Дунд нэг юм мэдрэлийн юм авчулагдсан юм байж магадгүй. Нарийн шинжилгээ өгөхгүй бол бисцэл дарамгүй. Пэ бац. Тэгэл өөдөр хоёр сумар тоглолтоор явсан чинь өөр нурууны өвч юу ч ахгүй. Тэгээс манай нөхрийн уушг гайх байна уу л гэдэг. Уушг гайх байна. Гайх зүгээр зүгээр л өштэй яас. Уушг гайх юм байна. Тэр юу нь яваалах юм бол зүгээр гэдэг тийм үтрэл юм биш үү? Би ч аваад хилээд авчих шиг. Би минь явод туур муур гэлээ. Тэгээд ингээ ахич ахич хоол болохгүй биш хэдэл хэдэг. Одоо ч гэсэн идээ сууж байна. Сая энэ хоолны бараг 70% их хүсэл. Үгүй ч. Энэ нийт хоолны 70% идээд байгаа байхгүй юу? Galaxy A53 гар утсыг өдөрт 3184 төлөөд PC Mall-оос аваарай. Утас 7575 3535. За манайха нөгөө PC Mall яг нөгөө A53 гар утсыг бас та бүхэнд таагүй. Манайха зөв мэдгэх бохтоо. А зэрэглэх утаснууд A53 Samsung Galaxy. Тэгээд та бүхэн ердөө өдөртөө 3180 төгрөгийг өөртөө сэвлээл. Одоо үнэтэй кофе гоё багсгаад юм уу? Тэ хари хямдхан кофе уучихад л. Тэ сарда 95400 төгрөг төлөөд 100% уурштага байхгүйгээр шууд зээл 15000 төгрөг шийдвэрээ. Тэгээд энэ Samsung-ийн A53 гэдэг утсыг авах боломжтой гэдгийг та бүхэнд хэлмээрэн. Тэгээд PC Mall Samsung-ийн одоо бүх төрлийн гар утснууд хамгийн хямд, хамгийн баталгаатайгаар загдчих гэдэг та бүхэн таатай байна. Кофений хайгыг жижигсгэж л ер нь юм уцтай болчих боломжтой. Ер нь баг жижиг кофений хайгыг жижиг. Энэ яа нэ өдөрт? Өдөрт 3180 төгрөгөөр сэвлэх гэсэн үг. 3180 төгрөг гэдэг чинь юу юм бэ? Сард 90000 төгрөг. Сард 95400 төгрөг төлөөл энэ уцтай болчих. Аа. Үнэхээр гараар такси явах гэсэн нь болоод тэр мөнгөө цааш нь хийжэл хаалгад очих л. Такси хэрж жижиг 200 км л мөнгө л. Тийм шүү. Хэдэ? 200 км. 3180. Юу. За тэгээд нөө mass production дөрлөө mass production бол зөвхөн тайзын уран бүтээл хийгээгүй дэлгэцийн бас их орон бүтээл олонний хийсэн юм хамтлаг аа. Тэрнээс гадна ер нь зөвхөн маскинг гэлтгүүр олон кино дүр бүтээсэн байгаа. Тэгм нийт хэдэн кинонд оров? Битг. Яг тэт хэд нь. Нэг 10 20 20 кино байгаа. Аа. Байгаа хөө. Аа. Хараад кино байгаа. Тэр омоор ирэлт ямарч байсан байгаа юм бэ? Юунд байгаа лөө? Пома гэдэг нэмд. Баг. Багхгүй. Багхгүй. Сүлийн ангиудад ч багхгүй. Багхгүй. Юу н чиний хувьд одоо н бүтээсэн дүрдээс заа миний энэ дүр өстө гоё дүр гэдэг нэг юм дүр өөр хүн тийг тийм юу гэдэг гэсэн. Чамд юу ямар дүр юм? Хамгийн одоо сэтгэл татаа хэрэгсэн дүр юм юу вэ? Чоны алт гэж. Чоны алт гэж. ТV тавар хийс нэг олон гэдэг юм. А за. Тэрэнд нэг содов гэдэг нэг тэр илүү юу та гэж юу? Чам гол би яг энд чинь тоглоё гэж бодож байсан. Тэгэхээр гоё юм. Чам гол юу нэг хамгийн хэрэг гаргаж ирсэн гэх. За яг маскер бол бүхэн мэднэ. Тэгээгийн төв дөрүүд чи их заwaan дөрүүд шүү дээ. Яг нэг харахад нэг тийм нэг заwaan тийм нэг яг нэг тэгсэн мөртөөс нэг час хийсэн нэг тийм нэг гинүүд талтаа үлдчихэдэг. Одоо Симба гэдэг чилд чи нөгөө амин шүү дээ. Симба бол амин амин. Шагшууч нь дэлгэрсэн юм. Тэрний зургийг тавиад нэг дэлхийн нэг том одын юу стилийг анх гар маск гаргаж ирсэн байх гэж тавьсан байсан. А лил помбоо. Тэнтэй хайцод зин дараа таныг ингэ тавьсан байх гэл. Аль тий сайн нэг тийм юу юу гэж тий. Тий. Тэ тэр ч бас ер нь таадын ихтэй нөгөө одоо кино гэдэг нөгөө юунд явдаг чинь бригадаар ингээл явдаг чинь бүгээр тэгэл их гой гой юмнууд болдог ихтэй яг нэг маскара бүүнөрөө ингэж явж байхад тэнд л их заван заа юм гарах байх та тийм танагчд их олон олон юм тааш тийм тийм танагч өөр дундаа бөөтөө нэг бус бөөтөө гэвэстэй нэг бус бөөтөө өөр хари нэг бүүн биш үстэй нэг бүүн нэг бүүн яадаг бүүн үү тэр одоо за ганцхан бол тэр нэг чөтгөр шул юм байгаа чи одоо юу таа дэмцв үү би бол шинг юм таа хамтлаг байгаа юм нэсэ хамтлаг үүс шинэ юм байна нэг шинэ юм шинэ гिच гэдэг гэж төрүүлчихсэн хамгаалт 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 төрүүлээд байгаа юм уу өмнөс нь усах юм байна хамгаалтын албаг л
гэж харивдсан та. Ганцоо тороо нөгөө илдээ сүнс хор юм чидгдэг байцаад чи болох. Тэгэл зарим хүмүүс нь мөнгө төгрөгөө тодорхой зарим нь чидгдэг жилб. Тэгэл зарим шингэнтэйг манай зэр асуудал байна. Шингэнтэйг дэмсэн. Хоолонд энэ магназ ихцуулаад магназ тугай хоолод гэсэн тий. Сайн аа. Сайн болчихсон тий. Сайхан ч хоолын сайхан ч идэн. Чи юу хийдэг вэ? А би хэмжээнтэй. Нэг хөл идэхгүй хаа тий. Тэгээд айх төр идэхгүй. Гэхдээ бол хоол болгоноос нүцэхгүй. Үгүй тий. Магнагийн нэг очиос чи магна арын тэдний хоол хийгээл. Тэгээд бөөнөрөөс уцаа хоол хийсэн. Магна нэлээ наваягаар хоол идэл идчихэж гал. Тэгээд унтсан. Өглөө босоод ирсэн чинь магна өчтөрийн хоолыг халаацсан. Халаагаад хажууд нь юм дах дах гэхэл. Яаж юм гэж хоол хийчихнэ. Ийм хоол халааж байна. Өчтөрийн хоол халааж байна. Өчтөрийн хоолыг халааж идчихэл өчтөрийн хоолыг халааж явах та гэс цоо хийгээл. Тэгэл ахаа цоо гоо би идэхгүй болцсон. Тэгэл гэхдээ өчтөрийн хоолыг идчихэл өглөө хийсэн хоол идчихэл тэгэл хоёлаа цог ажил руу явбал би өрөө рүү магна буфет руу та өчтөрийн шинэ болчихлоо. Оод идэхэд байгаа хоёр явдаг. Оод хоол халааж идээ дахиад нэг хоол хийдээ. Хийдсэн. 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 Тэгчээд ажил руу орохдоо шууд ажил руу шууд ганцар. Хоол тоо доош юм байна тийм. Та ч юм уу шингэнтэйгээ ойрхон. Хүн өөр өөр хүмүүстэй ойрхон байгаад байгаа юм биш тийм үү амар. Тэр тэрийг ямар ч чанартай сайн. Шингэний зохицуулдаг шингэний зохицуулчихсан. Шингэний зохицуулдаг нэлээд их нөөрэ даажиж бусдаа тийм баг хүртээ их нэггүй. Ажил урагш явах юм. Зарим нэг нь болохоо очих юм билээ гэх юм. Аа, бас тийм. Бас хамгаалж байгаа юм. Өөртөө лөөл явж байгаа л даа. Тийм бусруулаад. Шингэний зингээч хүн төвөдөг байсан, төвөдөг байсан гэдэг. Гэтэл нөгөө төрүн бол төвөдөг байсан биш зүгээр хийцгүрдэг байсан ярьслаа. Төвөх байхаар. Төвөхгүй би ер нь их айхтар төвөдөг шүү дээ. Хийцгүрхгүй л байх. Хийцгүрэл юм. Айц хурцгүй л. Тэгээ нэр гис удартай байгаа. Удартай, удартай. Тэ ч одоо хотод байгаа байна дээ. Тэгээд тэнд бол одоо хийх юм байхгүй шүү дээ. Удартай. Яг нэг үеийнхэнтэйгээ ингэж жишээд бодчихор удартай юм шиг. Яг тэндээ нөхцөл байдал тэр нөхцөлд одоо хайртай байлаарцсан гэл. Нэрээ би тэгэл кууц мужанаар ор гэл чикрээс хэлсэн байгаад бутсан юм бол одоо би тэндээ яг тэгэл зөвхөн амьд хотод ирэх хэрэгсэл бохоо бачимдаа бүгчмдэн. Тэгээд гизүү болсон л байж шүү дээ. Тэгэж тийм. За магадгүй бас тийм байж болох юм дээ. Тэгээд байгаа орчиндөө өөрөө дасаал. Бас нөхсөв. Тэр муухай тоглоомтой байна. Тэр мужанаар армор гэдэг чинь хүн нэрээ гондоо тэр чигтээ яваадаг бол яана. Хамгийн гол 2005. Ой байж яа гээд за за гээд би тэгэж үжигч болох юм шиг чадах нь чадахгүй гэчихэд. Тэгээд за за би шууд гарах гэж. Ой байж байгаа чи хэдэн дөрөгний хорон ч гэсэн 2500 мага ширч аваарай. Тэрийг ирж авах батны гээл. Тэгээд тэрийг ирж авах. Тэрийг ээлж авахгүйгээр шууд хаяа явах хүмүүс. 2500 хайчвал яах вэ тий уу? Тий 99 онд Барцанаас ирсэн хүн 2500 хаяхгүй тий. 99 онд Барцанаас ирсэн хүн 2500 хаяхгүй мэдэ. Аа? Чи бас сайн мөнгө биш тий. Мөнгө шүү дээ. Би ч бас сүү зардаг байсан. Аа. Манай Барцан чинь 800 нэний бэрэмтэй тэгэл сүү авчиж зардаг тий. Хотроо тэгэл нөгөө сүү дэргаараа гэж орилол амт тунталдаг байхэд чи сүү зардаг. Тэрний нэг үс юм уу? Тийм ч тест лээд. Яг нэг амралтын өдөр өглөө нэг жоохон унтчих гээ. Сүгэ аа гэдэг өглөө болго ярьдаг шүү дээ бид нар чи. 53 тачигтаал. Бацаан дараа сууж байгаа. Ус олддог ус байг өнөө. Тэгээд хэлсэн шүү. Барцаанаас нааш сүү оруулж ирээ зарчиж байгаа хашгүй. Тэгэхэр наастайгаа яла. Ойл хотод очих сүүц. За тэг. Тэгээд нэг 40 битан байдаг шүү дээ. 40 битантай. Тэг өглөө багцаалаас зүү хараамаар сүүц. Чи битанда нэг 10 литр ус ичнэ. Хари тий. Тэгэл сүү аваад нэг чинь 20 битан гэж байдаг сайлын 20 битан. 40 битаныхаа тагийг онгоолгоод хэлттэй сүү ичнэ. Тэгээ хэд юм тэгээ бүгд болж буцууч надаг. Тэгэл 2-3 хорт хийгээл 10 литр цэвэр сүү тэлтчихнэ. Тэгээ 30 литр сүү өнөр нь авчна. Тэгээ 10 литр сүү цэвэр ашигтай. Тэгээд шууд авч зарахгүй гэртээр. Гэртээр ихэ дахиад 10 литр давсгүй харцаа ичнэ. Дахиад дэрэсн 50 литр. Тэгээд хотынхан авсан сүгээрээ цай сүүл нь болох сүр юм ихгүй шүү дээ. Тэгэл цайн дээр цай хийж инэ. Ой сайхан сүгт. Зөв усыгээд усыг чинь эхлээд 10 литр ус. Би устай байх гэж мэдээд байгаа юм та тэр. Усыг чинь заяа.
Тэгээ тэр 10 литр усан дээр ингээд 60 литр 20 сүү ичгэр чинь сүү хийгээд ингээд буцаач штэ. Тэр тэр хүний 20 литр сүүнд нөгөө ус нь алгадаад миний 10 литр ус чинь сүүтэй алгадаад цэвэр 10 литр сүүтэй болчих. 10 литр сүүн цэвэрээр баг болчих штэ. Тэгээ 30 литр сүүн юм даа. Мөнгөөр авчих. Тэг ахад 10 литр давсгүй шинхэн харцаа ахад дэрэс нь хийчих. Тэгээ тэр хийж байгаа. Уу цай сүлэх юм чинь нэмжихгүй. 10 литр 10 литрийн ашиг тэрнээс гарчих. Тэгээ нөгөө энэ хар тарлангийн сүүнүүч шинхэн уушраас нөгөө горил самарч ийж өрөм тогтоод өгөхгүй. Өрөм тогтоож. Тэгээ горил самарч сүүч нь энгийн сүүс арай өтгөн болчихно. Арай тийм. Тэр горил ус самарх юм уу? Өтгөн болчихно. Горил самарч ийж заавал өрөм тогтоод өгөхгүй. Аа за. Болсон сүүнтэй. Тэгтээ тэрэнд нь ингээд арайж ахиухан шиг горил хийчихээр илүү юм өтгөн болчихдог байхгүй. Тэгээд ингээд сүүнүүд энэ үл тавьж байгаа байрнаас хүмүүс гараад ирж шээ. Тэгээд нэг настайхан настай тэрхэн хүн гараад ирэх бодно. Тэр ихч сарлагийн сүү авал та янз сайхан сарлагийн сүү. Алим амсыг. Тэгээд шангаар ингээд ингээд гот тусаад амс нэг гоо. Гоо энэ сайхан сарл нэрээ сарлагийн сүү. Ингээд тэгүүд тэр явах бүгд тэр нэг гол дээр сүү маань авчихна. Мэдээд таа. Оо тэр үеийн хүүхд байх тэр нууснуу дандаа л ирсэн. Устаас үүсэх байхгүй. Тийм үнэ үнэ. Тэр бол батны байсан. Манай ээж бүр орж ирээд энэ бүр мэддэг үстэ. Тийм сүү бүр юу ахынг боллоо гэд. Ахмаг бол энэ бүр усэлсэн. Тэгээд чи ингэж нэг литрийн бетаан гарна шүү дээ. Устаас үү дээрэс нь ихтэй литрийг өгөх гээд 900 грамм рамаа өгч шүү дээ. Уусаа тэр нэг юм нохомс байсан болохоор тэгдэг бас байна. Тэр үл чарахгүй хоо тий. Тийм тэр чи яг 10 төгсөлд тэр чин 92 3 оны үед явчих. Тэр харахгүй л дээ. Тэгээд бочруулж гэдэг. Тэнт чистэй нөгөө юу чаддаг хийж амьдэр гэдэг. Чамаа чарахгүй нөгөө хүмүүс янз бүрс босцоо. Чамаа сүүлэс босцсон гэдэг. Хүмүүс чинь нөгөө илтэн зэмнээс босцсон гэдэг. Гэдэг гээд идэв байлаа. Нөгөө тийм. Одоо бол нөгөө нэг одоо бол юм уу? Цолих молих шаардлагагүй. Аа. Одоо энэ бол нөгөө одоо зүгээр шууд ингээд бэлэр ингээд шар сүрийн ундаа гэдэг байгаа. Аа. Оо. Энэ нөгөө манай үндэсний бүтээгдэхүүн. Бүтээгдэхүүн үндэсний бүтээгдэхүүн тетрапак савлгаатай тэгээд төмөртэй, цайртай, йоттой, сүдэнтэй, тэгээд чавхтай, эрдэстэй 12% анаа чиг тийм устай харцайтай хийхээ байцаа. Тэгээд одоо бол тийм байхгүй шүү. Одоо бүх юм чанартай сайн болсон. Чанартай болсон. Тэгээд Эсвэл шүү. Тэр харцаа хөлдөг гэж өстой. Харцааг нь бол мэддэг. Усыг бол. Тэр чинь усыг мэдсэн чинь харцаар байхаар орчлоо шүү. Шингэн харцаа өлчгөрч сүүн дээр чинь шингэн харцаа олчихно. Готын чинь цайл сүрлэнэ. Тэгэхээр ямар ч юу. Тэгэд миний сүү авсан хүмүүс ястай сайхан сүү гэх хөө. Тэгэл авчихдаг чинь. Уул нь усыгэд цай олцсон байгаа шүү. Тэр ус чинь цэвэр сүү болсон байгаа шүү. Яаж ус цэвэр сүү болсон? 10 литр сүү шүү. 10 литр 40 битан дотор 10 литр сүү игээд дээрээс нь 60 литр сүү ингээд холио толио аваачаад аваачаад авчих. Процент нь 5-6% буурсан байна. Процент нь жоохон буурхал юм. Тэрнээс сүүгэрэл байгаа л да. Тий ойлгож байна. Тэрэн дээр чинь шингэн харцаа чанчин тэр шингэн харцаа шансан 40 литр сүүн дээр 10 литр шингэн харцаа хий чинь. Тэгээ тэргүй цайл сүүл. Тэр чинь янз сайхан. Тэгээ хүн тэр чинь цайл сүүл л да. Өөрөө хатдах юм чи тий. Тэрэн дээр янз сайхан. Хотын нэг бүр мангар хэлээ. Янз сайхан сүс үлдээ. Хотын нэг тэр юунд дэр нүрт ажилтсан байгаа биз? Цайнаас үр юу цөрөхгүй гэдгийг нүрт нь тэр дээр ажилладаг. Тэгээ тэр настай хүмүүс маань энэ сарлагийнх уу, Монголынх уу, юуныхоо гэдэг хотын хүмүүс бас ялахгүй шүү дээ. Сайн ялахгүй. Тэнгүүт заавал настай хүн ирэнгүү сарлагийнхаа сүг задлан цаа. Нөгөө хурлтай сүг. Тэнгүүт өтгөн сүг нь нөгөө тийг амсч үз юм. Хөгшүүлэн зүгээр маркетинг л болж байгаа юм ба шүү дээ. Тэгээ тэр гарч ирсэн хүн сарлагийн сүү авалта та энэ настай. Минийх зүгээр Монголын сүү танд сарлагийн сүү амсвал. Үгүй сайхан сарлагийн сүү. Өнөө сарлагийн сүү чи хийдэг гэх нөгөө гуралтай сүү нарийн жоо хүнтэй зарагдав. Ичи зүг нөгөө устаа сүүний өөг дээдсэн энэ цочсон. Төгөлдөрч үлдсэн. Төгөлдөрч үлдсэн. Баг багддаг байсан. Эмэндри яриад. Үгүй тий зам байж бодоо. Тэр чин тэр 1 литр сүү нэг ойролцоогоор 20% ашиг нэмж дүгдэг байсан багт нь шүү дээ. 20%. Тийм ямар ч байсан 40 литр 30 литр сүү сүүний мөнгөөр 50 литр сүү болгож ил зарч байсан. Ну тийм байна. Тийм ээ, тийм ээ. Гэхдээ яг тэгээд тэндээс тэд боссон уу юу? Наач 40% нэг хэлсэн. Яг бай тэгээд. Хөрөнгө амдрал нэмэр болоод л болж. Болно л ба. Тийм.
Тэгээ хүмүүс тийг байны гадаа тэгээ тэр яг цаагуу тэр өглөө тэр нэг унтчих тамралтын өдөр өглөө жолтон явчихдээ. Чи өдөр мэдээ зарчих. Суу хар өөр ирж өдөр чингээ орилж тэр зүгөө бүгдийн зар дуусгаж хоосон битантаа буцчих юм чи. Суу өдөөс хойш ирүүл зарахтач дуусахгүй шин. За оройхд байж л ч тий. Оройхд байж л. Тэгээ яга юу яд ч тий. Өглөө сүү аваараа өдөр тарга аваараа орой эдэм аваараа гэдэг нэг юу яд ч. Тэр чин болно шүү. Нөө сүүч өдөр тарга очих юм уу тий. Одоо тий эдэм болно. Тийм зохиомж яваад байдаг гэж тий. Өглөө сүү аваараа гэсэн нэг сүү гашлаад гашлаа тавар гэ тарга аваараа гашлаа бүр эдэд орой эдэм аваарэ. Тийм үсэс өглөө иртэх шиг зарах хэрэгтэй. Гэтэ тэр сүүч нөө ингээ хольд мэл цоч нь дороо гашлахгүй юу? Гайгүй. За ямар ч би нэг цэвэр ус зүгээр харцаа хоёр юм шиг яхачгүй ямар ч хол. Харин за ямар ч өвг дээцүүл бол харга маргатай ойрлцоо гэж юу яаж чинь гурван витаминтай тарга гурван витаминтай сүү хоёр ингээ цаг гаран яг бүр бүрийн нийлүүлэл авчид сүүнд гашлах магадлал юм өндөр. Тийм үү? Тийм одоо гэхдээ би өвчнөө олон жил дараа өвг дээцүүл болж авлаа шүү. Сүүний нөгөө өвг дээцэг олж авлаа шүү. Тэгтээ сайхан сууж исэн хөө. Оо тэр чинь хөөрүүлж хөөрүүлээд бол хотын хүмүүс чинь сүү хөөрүүлээд өрөм тогтоно гэж байхгүй шүү. Хөөрүүлнэ. Хөөрүүлэн хөөгддөө өгнө. Аахчих. Адилхан хөөрчнэ. Тэн тэм тэм. Гэхдээ тэр сүүх тэр нас бүдэр хот тэмчигээр л уусан юм ч та. Тэгсэн байгаа. Ямар ч юм байсан энэ баруун дөрвөн замаас баруун тийш хайлууд нь аваа гэдэг усаа. Ууц юм шүү дээ. Баруун гэсэн. Цайтаас уусан юм шүү. Манай хардгуур болдог тийм. Ял батны юм шүү дээ. 10 болдог. Би өөрөө сүүнд гардаг байсан хөөхт мэдгүй байхгүй. Багтаас ойрх юм. Дороо. Дороо харин. Айгүй ш тарж. Эхний хэлтэн. Эхний хэлтэн хардгуур ороод юм шүү дээ. Тийм. Яа. 11 дээр зүгт. Хөш хөш. Хамгийн 21. Нөгөө энийх биш. Наад чинь шүү дээ. Чи тэг сүүнд өөрөө гардаг гэсэн үү? Тийм. Яг уу. Би өөрөө гарчлуулсан. Манай ах гарахгүй дүү гарахгүй. Тэг чи сүү мэдчихв гэж хэвчээ байхгүй байхгүй шүү дээ. Сүүл үс сүүлч юм бол. Эрхэн баяр аврагын даргоны ардалт байдаг шээ. Даргоны ардлын. Нэг 29 давхраад шүү дээ. Тэрний замын ардалт байдаг. Тэг өглөө гарчиж чаддаг. Би яг тэр даргоны ардлын байрны өнцгөн дэр зүү шангалт зардаг гэсэн. Наадс нилээ итгэрч авсаа хэрэг. Хөрхийг нэ. Аюу тумаа итэн ч болоогүй байсан. А энэ нөгөө эрхэн баяр гэдэг нь начин байсан гэх чинь. Эрхэн баяр начин байдаг. Бактаны гурал итгэсэн авчих. Хоёр гурав таарч авчихсан. Хөрхийн. За ямар ч байсан сүү төгөөж сүүнд одоо энэ юу өгнө? Энэ энерги онда. Тэр Японы Asahi-гийн брэндийн энерги онда. За энэ юу та хольж уугаад яг араас нь өгнө. Энэ болохоор нөгөө нэг бусад юу гэдэх юм бол нөгөө зүгт дисэд идэг янз янз илтгэв чихэр цахар юунууд нь баг. Тэр энерги онда мөн уух юм. Өнөөх хахтар уухгүй. Юу нэг хамгийн их уух туртай юм сүдэ цай гэж сонссон тийм. Номер юм сүдэ цай юу? Тэгээ банк сүдэ цай уудахаар яаж ирэв? Ямар юу гарч ийн? Яг чгүй. Яг чгүй наа. Яг чгүй. Гиз мэд судаа нөгөө өтгөн шиг хатан тийм байна уу? Аа? Багхгүй. Юу яг тэр дархлаач нэ гэж юм болов тийм шүү дээ. Тийм баха. Гэтэ манай их нэр мэхнэр чинь манай их нэр сэлэнгийн хүн байдаг байхгүй. Тэгээ манай хатан ээж өглөө усад ус уцалгаад ийм задгаа савнад тэгээд тавьчихна ус уцалгаад халуусан тийчнэ. Тэгээд задгаа сав хийсэнтэй нэг бах өдөрчин тэгээд хүүтэн цай уувал тэрнээс нь халуун цай уух юм бол халуунаас усыг бах өдөр өгчтэй. Тийм айлхгүй. Тэгсэн чинь өө тэгээ сүүтэй цай дуртай. Оо манай бүр сүүтэй цай дуртай гэсэн гэн. Бах уугаа хийгээ сүүгээ пакетээ сүүтэй. Аминь сүүтэй цай уух. Одоо бол манайх ерөөсөө л цай. Танцад ихнэр. Тэгээд гэхдээ нөгөө одоо энэ нөгөө ийм пакетлцсан нэг дүрдүн цай гэдэг шүү дээ. Тийм биш. Яг зах дээр нүддэг цагаан авч нүдэж нүдэлж байгаа. Дээшүүлж байгаа. Сүтэц цагт эмэмэмэтиг амьддаг хүмүүс би мич айгуут багдаж их зэр нь их цай сэрсэн шүү. Сүтэц зэр ахиуд үз. Одоо ч юмс гайг болчлоо. Сүлийн цай айгуу багууд шүү. Сүтэц цаг бол. Амар удаг шүү. Тэг эмэмэтиг ойрх хүмүүс манай эхнэрийнх бас тийм. Одоо ч яваад оронгууд. Тэг эмэмэч байна. Сүтэц цай. За нэг сайхан цай очих. Баанга цай байгаад гарч байна тий. Биш нэг гэрте цай гэдэг юм утсан. Хатмад яваад оронгууд л. За нэг сайхан цай уучих гэдэг сэтэл цаанаасаа төрөөд идэв шүү. Гэтэ байнгын юм сүтэй цай уугаад өдөр бүр сүтэй цай уугаад хүн ер нь яг жоохон ер нь царай зүс мөсөнд ер нь ямар өөрчлөлтөхгүй. Өө би чамаа харж байгаа юм шиг зүгээр. Сүү яавал гэж те. Жоохон хөгшүүлээгүй гэх юм уу. Тэ үнэн үү? Медик.
Яг цүүтэй цай бол байнг өглөө өдөр орой гэдэг дуугаад байл. Мэдхгүй. Чод яг хэдэн жил дуугаад яг ийм царид болчихо. Одоо хэдэн жил болсон бол нэг 46 л жил болсон. Нэг гараал тэгэл цай ууж гисэн байлгүй юу? Тийм байлгүй дээ цай. За би мэдхгүй би нэг би гамтгүй тэр арич ари хутлаах ба тийм. За одоо ингээд сүүр уураа бүр сүүр гүн гүнзгий явж ороод бүр урлагаа хайчлаа. Буцаад урлагийнхаа яруу руу ороход нөгөө кинон дээр өөр үзэгчдийн ингээд оо тийм дүр нэр бүтээсэн шүү дээ. Эргээ сануулчих ямар ямар кинон тоглосон. Би яг үндэ нөгөө бас ингээд тоочны сонгохгүй байгаа болохоор асуух байхгүй. За ер нь нэг маскын өөр хэн кинонууд байгаа шүү дээ. Тэ. Маскын кинонууд өөрт нь солийн довтлохоо. Солийн довтлохоо. Сайн хийсэн 1968 гээд тэрний өмнөх А тэр нөгөө жижиг контентууд байна. Би нөгөө юунд нь орж амжаагүй. Оо нөгөө юу лээ? Хайр харуулсан. Хайр харуулсан. Тэр кинонд нь уу? Хайр харуулсан дарж амжаа. Драмын кинонд нь уу? 40 мөн кино шүү дээ. Тэр нөгөө 5 хөгдсөн нэг. Нөө тий. Тэгж яхад хийгдсэн кино. 5 хөгдсөн нэг. А тэрс бус бүх төл хийгдсэн юм. Орсон баха. Орсон. Чи нөгөө баярлаа ээжээ. Баяр энэ миний наадам цэргийж бичгэл. Баярын гүндөтөө тээ. Тий, баярын гүндөтөө сүлд нь соёлын товтлого. Соёлын товтлого бол гоё кино. Соёлын товтлого ч юм бол бүрэн хэмжээний ур цагны кино тий. Нөгөөд нь бол контент. Нөгөөд нь контент. Тий. Бид амар ярьдаг уу санаа тий. Оо нэг контент энэ бүр найруулсан юм байна шүү. Оо тий. Тий. Маск тийх юм биш юм байна. Нөгөөг нь. Нөгөө хийлгүүч аа. Жижигч юм байсан юм байна. Найруулагч юм, зохиолч юм байна. Цаг таслах найруулагч байсан юм байна. Сэчээд нэг хөгддөгт ямар удаан хөгддөг юм бэ? Бүгдүүд кино дуусах. Нэг ари удаа өгдчих юм. Ари удаа. Нэг нөгөө юугүйгээр эхэлсэн юм чинь байхгүйгээр төлөвлөд эхэлсэн чинь дундаа нас нь оруулна гэж байхгүй л таа. Оруулт чинь зөвхөн ядаж нэг кино багт нь өстө нөгөө найрал туслах найруулагч маарлах зургийн дараа маргал хийнэ үхэс. За тэгээ маскуд одоо нөгөө бусдгоо бүх продакшнуд чинь буцаад одоо урамтад ороод эхэлсэн мэт шүү дээ. Тэ? Ямар сайн дээр хүмүүс хөөс маск та байгаа мó гэлдэг чи. Би бол маск тавгаар маск маань байна уу? Би бол маск тавгаа гэдэг. Тий би бол байгаа гэж бодож байгаа. Гэнт нөгөө та одоо чинь онгараад одоо сайн гарчлаа одоо нөгөө X үцгийн масаа одоо юуны тайзны урамтад орцсон одоо гарч ин чиний сар бид чинь нэг сар бичээд байгаа шүү дээ. 2023 он гарцсан байгаа үү? Тий гарцсан байна. Тий тэгээд одоо нөгөө маскын маань хизээ одоо яг дэлгэцсэн ч юм уу одоо ингэ тайзны бүтэд орох шинжтэй байна. Юу ярьж гин үү? Аа яг ярьсан юм болго. Миний бодлоор одоо намраас сурагдаг байх болж байгаа. Намраас. Тий. Одоо арай уцаж байгаа юм байна. Намраас цохилчдаг сайхан тоглох. Тоглолт хийх үү? Хийх үү тий. Энэ хоорондоо хэрэг юм та нар ярилцгаа юу? Одоо чат мат юу байна? Одоо ажлын нэг чат байгаа. Би ч өөрөө бас нэг тийм амар сошиал мошиал гэдэг байхгүй. Хаяа нэг уцхэр байцгаж идэв шүү. Байж гавтаа идэв шүү. Аа яг хэрэг. Байж идэв шүү. Шинэ жилийн өмнөх жижиг бичгээ чинь канаваны эх чинь манайхаа ирж үзцгээгээр урилга явуулсан шүү. Өнтер гэсэн байсан. Тэгээ сайн байцгаана уу юу байцгаана юу хийж санжийн тоглоё л да цуглээ л да гэсэн байж л ойсоо тий. Тэгэхээр бас том гэр үү шүү. Тэ. Том ааш юу. Олуулаа тий. Олуулаа. Тэгээ нөгөөдөл өөрөөсөө яаж хийж мэдэх бах та. Нөгөө Танаа хамтлагийн ер нь хамгийн болж бүтдэг нь хин нэг ингээд одоо ингээд дэггүй гэдэг юм асуудал тарай яваад байдаг нь. Бараг өөр юм шүү. Сахилахгүй нь. Тий, сахилахгүй нь. Оо яг хамтлаг дотор ингээд хөргөн жижиг нэг гашаад сахилахгүй бодчих юм болох боддөг гэдэг юм чи одоо юм сахилах гэдэг. Ям сахав бай. Тий, ер нь хөдлөг үнтэй. Сахилахгүй. Заанаах болохоор арай төвшин. Тий. Магнач одоо бас. Тий. Магнач нэг тийм өөрөө тэгж нэг сувцгахыг хөдлөөд ахаар бийтэй хүн биш бол өртлөөсөө л жижигэн хормор тэр болгоод л өчөнд. Манай ганзуу яаж вэ? Манай бүү. Ганзаа гайх шүү дээ. Ганзаа ч. Ганзаа гайх. Ганцаа хэрэг бүгөр даганчлаа шүү. Бусд хорго واخ. Ганцаа ч одоо тэгээд бүгөр даганчлаа. Бусд хорго واخ. Бүгс зүг. Бүгөө дагна. Ганцаа ч хэрэг зургийн даргаас та даганчлаа. Бид яас муу хайж байгаа шүү. Яас цаач бүгөр даганчлаа гэж. Ой ягэрий бүгс зүг өгөх. Тэр гэдэг нь бүгөр дагнаад байхтай. Бүгөр дагна гэж нэрээ юу гэсэн. Мэдгүй. Эсээр юуж ирч юу. Биш явуулаад байгаа ганцгаа тэгээ бөөгөр тайлуулчихгүй. За тэгээд манай эмгтээчүүд нь за гэрлэтээ уу сайн шинжлэх нэг хөтөлтөндөө нилээд тарсан. Аа. Тэ. Энд дээр хөтөлөлт нилээ хийж авч байгаа болоо тэ. Тэ.
Чулуун чулуун чука. Чукаага. Тий. Чукаага, жахаага. Жахаага. А эдитний эдит ч бас мундаг шүү дээ. Кино манай манай жахаа ч одоо Монголын одоо кино киноны дуур бол тийм мадам гэж байгаа шүү дээ. Бадчих шүү дээ. Бадчих. Тэгээ мадам бокс боловсрол гэдэг нь мадам гэдэг шүү дээ. Хамгийн том анги нь болсон. Чука мам алцсан юу утаа ах шүү дээ. Тий, чука. Тагаад зорлолтой. Тэгэхээр одоо бас тэгээд жижигэ юу гэдэж бас явж тий жижигэ алдраа авсан тий тий алдар байсан алдарч одоо алдарч фантастик гэдэг фантастик байла цасаа байна маа цасаа ч цасаа цасаа орсон жил чин кино мана юу юм уу тий цасаа жүжиг үжиг систем хийлээ шүү цасаа яса их олон хүнд байна тий айгу маск юм том салаа мөчтэй аюу тоо байхгүй аюу тоо тий тэгээд нөгөө тэр том салаа мөчт мод маань ингээд заримдаа тав уурч удаа тав эргэж устж болсон. Айгаа олон юм бол юм байл та. Нэг мөч нэг том мөч ингээд скочтой мөч юм. Скоч скоч нонад скоч юм байна. Тэг. Намаа дэгийч бас бож нуулаа тий. Дэгийг юу нэ тэр би юм бүр аазгаа хөдлөд байна. Тэр нөгөө ингээд цэнгэлэлт гээд байгаа шүү дээ. Одоо ингээд нөгөө байлтын өмнө тэр хизээ нөөч бэлтдэв юм бэ. Тий. Надад танилцуулж. Тэр зүгээр болдгоо. Тэр заавал ус үгсэн. Тэр цэнгэлэлтийг Илдэн зэм сонсдод гэхгүй үлгэр дом гэж. Урчилчтэйс бэлддэг болохгүй шүү дээ. Тий. Өмнөх шүн нь бэлддэг гэсэн үг яг юм. Маргааш шүргөр зургтаа таа гэж хэлдэг. Өглөө нэрж бэлддэг юм уу? Яа, тэгээд хизээд л үл хизээд бэлдсэн шүү дээ. Мин зүйтэй холбоотой юм байна шүү дээ. Ингээд жоохон угаад аа. Тэгэд амархан явчихдаг. Тэгээд босоод ирэхээр гэдэг гараг өчтэй байхгүй. Тэхэр нөгөө уух хэвчээд байгааддаг. Тэхэр л хүн чинь тэгэл янз янз сэтгэл хөт тий. Сэтгэнэ. Тэг. Хаагур дэлгүрт дэлгүрт ороод арх авахтаа авч гарч болохгүй. Тэ шүү дээ. Тэг. Тэгээд дэлгүрийн бодолт гэжтэй надад нэг арх нэг цэвэрс хоёр бодолж байгаа. Цэвэрснийхээ савна усыг хасах чи архийн буцаж ичээ. Тэгээд буцаж ирэхэд өх хүрээ. Ус авхаа мэдсэн шүү дээ. Тэрийг үрд бодоо. Тэр гих жишээний тэгэл Цэнтөөд цэнгэлдүүд их хийдэг гэдэг байсан. Нөгөө юу яд нь шүү дээ нөгөө өөрөө ер нь тийм жоохон халамцсан хүний одоо дүрийг ч юм уу ер нь бүтээгт ер нь хэр сайн бай. Ойрхон болохоор амарх шүү. Юу нэг хин гур бол ер нь нэг топ 3 байдгийг нэ. Бацгах. Бацгах. Адиа дэгийгээд энэ гур бүрс ихний гур байждаг нэ. Соёлын төвтлөгөн дэр нэг бас нэг арх удаа хэсэг тоглосон байхгүй. Нэрмэл арх удаа хэсэг тоглоо. Тэгэл гэрчтэр жохоо манай их нар болоод тэгээ би нэрмэл архи жохоо надаа нэрмэл архи гэж өгөл би нөгөө тэг нь уугаал тэгэл тавьж байгаа юм зүгээр нэмой жижигэн төрсөвс байхгүй. Авал дууслаа гээл тэгсэн чи авридаг өгч орж ирэв. Ста нэрээ шаачаад байгаа. Юу нэрээ яг яг шаач шаач. Эхэл нөгөө ойрхон болохоор үнэмшилтэй идэв шиг. Ойрхон болохоор. Тэр тэндэг үнэмшилтэй гэдэг таг тий. Тэгээд тэр нөгөө арх марх ууж байгаа, мууж байгаа, согтж байгаа тийм гисэн гисгүүд тэр зангараг дээр тоглож байгаа зургийн дарга нь бас тийх хууцсан багт байгаа гэдэг гисэн. Тэр хүмүүс хамт байж байгаа хүмүүсийн ятал үнэмшил тэгж сайн судалгаа хийсэн тий. Дүрийн судалгаа гэдэг нь буруу юм шиг. Жижиг жижиг энэ олон жил юусэн юм. Яг ийм үгээр л галзуу болдог судалгаа гэдэг бодсон юм биш үү? Уу тэр дүр угаасаа ингэ хараа жүжигч чинь ингэдэг юусэн нөгөө хүн болгон ингэ олон янзын дүр төрөх боломжтой нь боломжгүй нь а нэг дүртээ тасарсан сайн хүн байж болно шүү дээ. Яг энэ дүр юусэн нэг гуудаг хүний дүр бол энэ хүн энэ дүр бол яг тэрэн л тохирно. Тэрэндээ сайн байдаг. Би киночтой бас хэлээ хэлмэр санагдаад байгаа. Яг тийм 100 грамтай юу ах юм бол би юу Намбар ан хийшүү. Ийм байгаа шүү. Энэ олон жилийн судалгааны үр дүн байшгүй. Тэр судалгаа гэдэг бүр хаа орох вэ? Партизан сэтгэл юм болчих. Тэгэхээр чи сүүс бүр дараа нь юм жүжигч болох болов уу? Анх нэг жүжигч болох сэтлэн 5 дахь удаагаас юм чи тэгээд тэмчин сах болоод тэгээд явцсан юм байна тий. Аа. Тийм ээ, тийм. Гэтэ бас нэг бодлыг бас нэг дүрийг бас ин гэдэг чи бас тийм л юм байна тий. Тий штэ. Нэг дүрийг тултлан тоглох байх. Тэгэл тэр дүр нь л амжилт юм. За тэр бол одоо битэрийн реклам. Тэргээл. Хотоодны хүчил ихсэх үед, хотоодны өвдөлтийн үед, хотоодны шарахны жилгээнд.
богино хуцаанд хэлбэр санст бүрхүүл үүсэн. Три три тригэл. Тригэл таны төлөө. Энэ нөгөө хотоодны хүчил ихсгэд реклам шиг уушгах гэж. Хотоодны шарх шарх шарханд. Тэгээ нөгөө хотоод нөгөө яд ш нөгөө гурил мөр ихэдэдэг байга хорсдог штэ. Тэгэхээр энийг угаас та нам штэ. Пүү. Нэг угаал нам. Энд ч дээрээс нөгөө хотоодыг хамгаалж идэг зүгээр өөдөө бэлдүүд энгийн үед ч ууж болно штэ. Хотоод хамгаалаад те. Хоо шингээл. Хоо нөгөө талхамлах тед хүмүүс тийм чарстал хүмүүс. Тэг тэр хорсдог чи нэг угаа шүү зүгээр болно. Тэг чи нөгөө амт аягуу амт нэг гой нэг амт та нэг чигшиг нэг юм. Им шиг биш гэсэн үг те. Нэг гой нэг имшиг биш биш. Имшиг нэг гой нэг биш. Нэг ёстой нөгөө төрүн чигээс нэг чигэртэй тарах шиг л байдсан штэ. Нэг тийм байхгүй. Тэгээд энийг нөгөө рекламд нь ялт дээр тоглолтой. Тоглолтой юм. Тэгээд бид нар одоо сая хоёр дахь реклама гаргацсан. Одоо гарах гэж байгаа. Одоо гарч байгаа. Тэнд гарч байгаа. Одоо ялт одоо бид нар одоо энэ реклам чээч харсдын реклам яаж тоглох вэ? Оо хорсоолч. Тэгээд бас судалгаа хийсэн баг шүү. Олон жил судлаад. Олон жил судлаад олон жил ингэ чээч харсуулсан баг шүү. Тэгээд энэ бол айгу үнэхээр зүг бүтээгдэхүүн. Тэгээд яг хэлдэг айгу сайн бүтээгдэхүүн. Би бас нөгөө бажиг хэлдэг хүртэл хэрэгэлэг яг тэгэж нөгөө мэддгүйс ер нь реклам тоглох хүртэл мэддгүйс. Тэгээд тэрээс л одоо манайхд бол банк ингээ хайрцаг бэлэн байж байгаа гэсэн шүү. Энэ ч гоё. Тэгээд энэ уусаа дотроо их одоо энийг зөв задлаж болно л доо. Тэгвэл нөгөө бас манайх юм. Манай шингэлтэнд бас ихсэн. Манай хамтгийн инженерээ бас тийм ийм юм байна. Гид зүгээр өтгөн шингэний асуудал ихтэй. Одоо шууд уучих болно юм уу? Тийм үү? Тийм ямар суудгаа. Ма энэ нөгөө хоол одоо энэ хоол мод хэлсэн шүү. Хоол шингээгээд хэвчээ ястаа нам шүү тийм. Би нэг зэрэг авах. Тэр ч гэдэг нэг одоо тэд энэ цааш дээр нэг тэргээл рекламыг дангаар нь бацаа гэж юм бодож байгаа. 25 жилийн гэрээ. Хамтгийн яасан нь хоол өмнө. Хоол ичэл бид нэр бараа бараа дээр хоол ичэл зүг хараа руу тоглолтоор хөдлөөл явчихгүй шүн. Аха. Тэгэл нэг юм бараа бараа дээр аюул хаамхта цав үйлсэн. Оо нэг бахан юм биц. Манайхын чирээс баяр хамтлагаар баяр мөнгө тэр өдөр ямар хоол идэмээр санагдан тэр юм. Хоролтой сонгохгүй. Тэгэл багнагийн юугаар хоол явах юм бэ? Тэгвэл хүнэр хоол идчихэд бараараа хөтлөөд явжсан явж байгаа л биш. Гадаа сууж нэг сайхан өндөр цэвэр яасан. Оо тэгийг л. Тэгэл нэг машинасаа буугаал нэг төмөр замын хашаад шүү дээ. Хашаа найж бүүнэр ингээд сууж. Яг ингээд маш ороогоо суудлын юм байна. Тэг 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 л ороод. Сагс бүгдэрэг буу хараараа. Гэс буу хараад сууцгаагаар аа бас хошиног таних юм биш. Тэгээл үс. Ер нь бол тийм өтгөн шингэний асуудалтай. Баяа хонгор тоглолцоол гараа явжлаа. Баяа хонгор баяр магнагийн нутаг найз нар нь гаргаж өгөөд баахан хорхог оодаг болоо гэл. Тэрс хажигаар гараал баяа хонгороос гараа цаашаа явал. Дэлгэрийн тал арахгаа тах гэж хүсэж ил. Миний гээ цэвэр хэлэн цаваа. Яс таама зогсороос болохоо байлаа шүү гэл. Аймар шуурчсаг. Аха. Таг уушараас уустал хүү нүүр дөрөж. Тэгэл хаша ард сууж агаал сайхан өдрлөө сураарлаа чицг. Бачгал сураач байл. Тэгэл арчаал ерөөсөө хүн чинд арчаал хүндэр чи тард юм биш. Аха. Арчаа харсан чинь их вэ. Яа тийм. Аймар л авсан та дуудаж байсан. Яалаа. Тэг их гэрэг зэрэг байдгүй. Тэгсэн чинь нөгөө шуур гуруудаа сууж гэж хоёр барим руу аваа ич. Тэгээд хүн төрхөр бол шуур сөрд суумаар юм байлээ. Хөнгөрхөр бол шуур урууд зогсмор байлээ. Чи эсрэгээр нь явцгаа. Тий эсрэгээр. Тэгээд өмдөө тайлчанд хойлч хаяал. Тэгэл гойлтер гаргалгасан. Тэгэл хэрэгсэл байцсан юм дий. Бас ч байдгүй. Тэрээс ч тайр байцсан уу? Амар байцсан. Дөнгөж тэтэс чи ирээд 8 нарын дэлгэн үлгэрчлүүлээд шүү дээ. Хойхс шүү дээ. Сүрч маар юм билээ. Тэр ч бас тийм юм байна те. Сүрж суул. Сүрж суул. Бүгд нь тоо шоо байцдаг. Бороо хац сууж байгаа л тэгэл аваасан ч. Бороо сууж байхгүй. Тэгээ тэрээс би анзаарсан. Яг ингэ дуусан гот цаавал бус чаддаг. Мох. Йоо. Тэгээд нөгөө тай нөгөө ингээ бөөнөр явна, бригадер явна. Тэгээд нөгөө тэнд л хамгийн гой юмнууд болно л доо.
бөөнөр явж хат. Түвэн үз. Яаж яг ингэ толго яг тэгжээс ингэж хэсгэн. Гой гой паянгууд бол байгаа байгаа. Байгаа. Яаж яг нэг хорлонтой усууд их би. Эмс явах бай, тэ. Ба магна бай. Тэ. Дээгүү зүгээр ингэж байхгүй би мэдчихэ. Тэ. Би ч жахааг нэг станг амар чадчихсан тэр. Чадхаас илүү хөрх юм хорлон болчихлоо. За. Тэр нэг нэг юг тамаггүй тэр хэсгийг ингээд такси хойлгоцсон нөхөр гол дурдан тоглолоо ингээд тамаггүй тэр хэсэг тоглолтойхгүй тийм байгаад. Тэн дээр жахаа хатан болоод орж ирэл ус хороо бүгдийг угаал аяга хаяал үхэл дуустдагхгүй. Тэгэл нөгөө хөдөв баригад явж байгаа тэр үчи нөгөө дүүн өнгөр хороогүйс бид нар өөрсдөө нөгөө тайсны бүх юм бэлтгэсэн. Би нэг дундгарын нэг модон тагш байдсан шүү дээ. За. Тэр үчи нэг 100-ийн давс давс 100 төгрөгийн давс гэдэг нэг юм сайн давс. За. Тэгээд тэр аягаар нэг хийж байгаа тэр давсыг ингээ хутгаалдаг байхгүй. Аа. Тэг ихлэд цайвар болоо тэгээ хутгасаар давс нь бүр усгаар яг усшиг болж байна. Тэгээд нөгөө хорных нь араа тавьсан нөгөө тагш ингээ тэгэл утсан болсон. Нэг аяга ерс давс сутчих. Тэгэл колестро орол дээгийн хүүрээ алнаа чамаг. Тэгэл жоохон байж гэхэл хөөсөр бүлч. Давс сутчих хөөсөр. Таваа нааш хэл. Хорлцсон юм ба шүү дээ. Тэр хорлцсон. Нинжа гээд нэг юм намар эдсэн. Тэн дээр хөдөө баргаа дээр явсаар гад нөгөө төбгүүд таарчихгүй. Аха. Тэгэл занах магна хоёр гараал эхний хэсгээ. Нэг гитсэнд орчдөг үгүй тий. Эхний хэсгээ тоглоод байж л би гарч ирэл дахтайгаа уух гэсэн шүү дээ. Тэгэл байжсэн. Тэгсэн чил нэг төмпөн ахарсан. Би нэг бүтэн скотчтэй нэг төмпөнгөө ахарсан төмпөнгөө скотчд бол элевс яг бидээ гэрэл амлаж ахав гэдэг юм яриалгал. Тэгэл эргэл ахар нэг ирмэ хийж л тэгээ алхасаар бол тэгсэн бүтэн төмпөн бүгдийн скотчдод дуусан тус нэг ирэж бүх юм нэр гэж зогш. Тэгсэн нэг ирэж бүх алиага дуусаад сүултээ хоёул ингээ харахаар бид тэм төбөн оргоос хүчтэй гэсэн. Одоо хоёул яах вэ гэдэг. Тэгэл нөгөө төмбөнг уячаал буцаал тайзан дээр гараад ирсэл. Занах гэж шигэлсэн. Яах вэ гэж шигэлсэн. Тэгэл магна өсгөх гэл тэгэл нөгөө төгс зүгтээ. Нэг байранд байж байгаа юугаа уух дантан камераар гарч явандаа гэсэн үг. Тайзан дээр өсгөлж авах гэдэг шүү дээ. Тайзан дээр өсгөл. Тайзан өсгөх гэдэг тийм. Нэг 40 минут чаглаа хийчих юм. Өөдөр чи бүтэн скотч дуусгач. Тэрийг өөрөө мэдлгүй ингээд дуусгаад ичих юм уу зүгээр ингээд. Өөрөө мэдлгүй. Тэгээ ирээ харахаар юм арай сууж дээ. Тэр жоо нөгөө юм дуусчаад юм дууссан. Одоо яах вэ? Тэгээ надад гүт атлаа чамаг хэлчихээд гүчи зүгтээ яваад байгаа байх тий. Тэгээ би зүгтээ шаглана л. Тоглоод. Тэг ямар ч зүйл дангаа бол уух хэрэгтэй шүү дээ. Дангаа уучих гэдэг яван дан таавгаал. Багч яст гоё юм байна. Багч гоё юм байна. Бүтэн скотч дуусах нь авуу юм болсон биз дээ. Авуу юм биш. Бараг юу дуусгах гэсэн юм шүү. Номер. Ийм зэрэг чи халдсан шүү дээ. Тэгэл нөгөө ийм юм дээр нэг дээр үеийн багштай нэг номер өгдөн шүү дээ. Монголд нос нос төвчэй гэх сургуулийн агент нь тэгэл тэр ингээл хаанчлаад би тоглож ирсэн чинь эм сайх гэж хэлээ бүх юм англисэн чинь магна багш нь болцоо гэж хэлээ чи яд хөхтөө гэж бодгоор нь хац чат гэж хэлж байгаа гэсэн чи эм сайх эргэж харалж ийцсэн тэр магна бас тэр шууд өрөлтөө байна цултах чигдээс цултах юм аа тэр хацсан дотор чи ингээл алгачгалч өргөө юм эмэр уусан. Уусаа тэгээд тоглолтод авахын өмнө болго ингээ ус яга уусчихдаг байхгүй бас жоох ингээ сөрөмжтэй ядлаар тэгэхээр чи бүр нэг хорсон шүү дээ. Тэрэн дээр ахаж ачгаад амар уусан шүү дээ. Халмар хорлоо чангалсан юм бидээ. Чи ч өөдөө ингэж ярьж байгаа. Чи нэг их даваад юу. Тайзлэр би нэг хорлоод байдаг биз дээ. Юу нэг хайж мөр хорлоод юм а тий. Аа хайж мөр хорлоод. Тэгээд би эмгэн болцсон юм шиг өгөн болцсон гэхэл номер төгсгөл тэрмэн мэрмэн гэл тэгэл хойлоо баргал ингээл ойлгох хэвээр ингээл бачлаа юм шиг миний чанс гэл батчихдаг байхгүй яа амар боцол тэгэл жахан гаг тэгэл номер төгсөл тэгэл юм шиг гоё хааж байгаа л хотын тоглолт дуусах хамгийн төгсгөлийн тоглолтын дараа
Юмсах намайг ингээд базан гот зөрүүлээд тэгэл юм. Тэгэл тэр оройж байгаа юмсах зүгтэж байгаа. Ахиг гутлыг өндөрөө яг зүгтэж байгаа. Барин тэр нэг юм сэж. Миний хөгч үсгэсэн. Тэр зүгтээ. Алдар ингээд хонгоогоо сууд зогссон байж гэсэн чинь юмсах нуруунд нуруунд ингээд алгачихгүй. Тэгсэн чинь ингээд нур ингээд цай ёо гэж хөвцөн чинь нур ингээд цайрчдээ бил. Яг ингээд энэ таван хурууны мөрөөр цайраад тэгээ жоохон байж байгаа яг энэ салааных нь мөрөөр хөөрчдээ. Махна л бохоо. Хөөх тэгтэл нь алгацсан юм. Тэгтэл нь алгачих. Хорлоод байгаа юм байна тий. Энэ зэрэг шиг ер нь их тийм сайн. Хорлож байгаагүй. Хазна. Сэглээд чинь тоглолтын үеэр тэгж явах сонирхолтой байдаг. Охтой би нэг. Одоо ингээд лид чи 20 хоног тоглолцол. Тэгээ ахаад 12 хоног ингээд хэвчих. Ойд штт. Яг нэг юм 20 хоног ингээд гарч тий. Нэг хоног 30 нэг юм 30 40 удаа хийгээд гарч байгаа. Эмс ах ихэр одоо томоож өгөн ихэр маний томоож авах болоогүй юм биш тухсан. Ер нь бодхоор асаа. Хүн дэрсэн тийм төрөлхийн зан чанар гэж байдаг юм шиг. Бүр багаас атман байсан хүн 80 настай байсан ч тийм атман зан арилахгүй байж л идэх шиг юм шигч бүр юм жижигнээсээ ахгүй болоо тэгээ ингээд одоо болж тийм сахилахгүй тийм ээ би сахилахгүйгаар өгч тийм би сахилахгүйгаар байх юм байна 80 үрсэн ч хойгоо 80 үрсэн сараач чинь сэрэл л юм яг татах юм тийм ээ тийм ээ өөрсдөхгүй юм шигч тийм дээг яах вэ дээгийн онцлог юу хөөт мэдэг намайг манай амтлах юм уу ядар ааштай яхирал хийц тэгэл ядар ихрээр л тосох та ядар ихрээр за юу манай компьютер байгаа байна. Энэ нөгөө тайлгч гээд мэдгэв. Чи одоо аягүй сайн мэдхил ёстой таа болно. Оо би нэг нэг хаатар шартаж мөрцдөг болохоор энэ нэг хаатар хэрэгтэй. Шартахгүй. Аа шартдаг хүмүүсний хэрэгтэй. Тийм шүү. Эхлээд ялт ч нөлөөл манай энэ ялт аим шартдаг хөөх. Тэг ялт энийг уусан шартаа бийсэн нэр гис шүү. Яг өөдөө хийсэн. Тийм хүмүүс чи энэ хандгагийн манай монсон нөгөө тайлгч гээд уух юм нь. Уух юм нь. Уусны дараа маргааш хөлөө гээд. Тийм. Дотор 3 шигтэй. 3 шигтэй тийм шүү. Тэгээд энэ нөгөө манай аа энэ тэгтээ дотор 3 шигхийн 1 нэг хүн их одоо өмнө нэг нугаад дараа нэг нугаад өглөө нэг нугаач байхгүй оо тэгэл ер нь би сайхан болчихно доо ер нь их сайхан болдог чи яга шатдаггүй юм энэ ихтэй манай хүн өөрчлөж би өөрчлөж шатгаар хэмжээний их их годог их гоож шатдаг байхгүй жоохон төвчтэй юм биш үү жоохон л явчихна тэгээд жоохон доо ёстой нэг 100 грам гоод 1000 грам шатдаг гэх шиг байхгүй за тийм юм бэ тийм аа тэгэхээр А ялт ч болохоор сохтож гуугаад байхгүй. Тэр ч юм ди шалчих таар штэ. Би бинэри өнөд юм өнөд би нэрийн том бийтэй хүмүүс штэ гэдэг шиг. Манай магна сагна чин уугаад гэдэг. Чад дүү хайх лууч гэдэг босоод ирэх уугаад. Гэр тийм баха. Тэвэр гайхад гараа. Яг жоохон л зүг байхгүй. Би нэг колонд колон бол одоо Pepsi Mix би амар дуртай шүү дээ. За энэ компожоо хамттай юм зүгтэй байхгүй би. Pepsi Mix тэгвэл одоо колон болоо ч юм. Тэгвэл энэ ч одоо компожоо чинь энэ ч юм бас дүнлэн чигтэй юм. Гэтэ энэ нэг мэдээ их одоо яг тэр яг эдний нэг арих ууж байгаа шиг уух юм бол их уух юм бол чиг баг шатах уух шүү харин зүгээр. Энэ нээсээ. Тэгээ тэр нэг их уусан удаан сагтдаг их уусан хүмүүс чинь маргаш зүгээр шүү дээ. Чиг үн чиш шиг бол тэр. Хар чадах хүнгүй тэр гүй өөрөө зовоо. Үлчиш. Тэ хийч тусахгүй ч гэсэн. Тоохгүй юм. Бараг хаа ууралж байгаа юм шиг юм уу? Стаа тэг болгон улгаач чи ингээл. Бань мэд чи болоод өөр яаж ийн гэж ууж байгаа тэгээд бөө мэд хинт чи юу ч нөлөөлөхгүй нэгсэн. Үлчиш. Үлчиш гэхдээ маш нэг л нэр ингээл хайгаад ингээл байгаа юм. Соол явуулж. Тэг нэг шартдаг хүмүүс чинь намайг уудаг адилхан уудаг юм чинь зовлон мэддэг байл үү гэж бодчих. За адилхан зовлон мэдчих юм шиг гэсэн юм. Юу яг тэгж амар ят мэдхгүй байна чинь. Ял нэр нь үнчин шгшг болдгоо. Үнчгүй үнчгүй. Үнчин шгшг болдгоо нүд нь нүд хөдөлдөг хүн энд уудал сараа сууж шв. Наач нүд хөдлөн тээ. Маш нэг нүд хөдөлдөг хүн гээд. За компьютер ондоо хүний би нөгөө нөгөө бааж юу гэнаа хачиж. Баа. Бүх төрлийн компьютер байгаа. Бүх төрлийн компьютер байгаа. Компьютер байгаа. Бүх төрлийн компьютер байгаа. Энэ компьютер энэ отод чинь юу юу тэр компьютер онд өвчлөөс хамгаална муу бактери эсрэг эрүүл ходоод уурах тарих сэргээн эрүүл уушиг холестерин буруулна илгийг хоргоожулна гэдэг. Сахарын хүнд сахарын бас юу гэдэг нь төчүүлнэ. Олон талын давуу талд эрүүл мэндийн ундаа байгаа. Тэгээд компьютер мөөгнөөс гаргаж авсан ундаа болохоор угаасаа компьютер гэдэг нь мөөг юм уу? Мөөг. Компьютер гэдэг мөөг. Энэ ахгүй одоо ингэ бүх төрлөөр
Гэхдээ үнэхээр би эрүүл мэндэд аягүй сайн. Нөхөн сэргээл, хоргуужүүлэлт, ашигтай бактеритэй гэх бүх юмтай. Энэс бас уугаарай. Тэгээ. Энэ хэрэгтэй шүү. Тий. Одоо ер нь нас явж ийн эрүүл мэндэд нэлээ анхаарах. Тэгээ юу нойр юм юм хэр шоудж байгаа юм. Шоудх үедээ өөр юм сайхан шоудх уу? Ойрд би ойрд гайг болцоо. Би чинь нэг байчвал нэг 4-5 жил байгаал нэг балгачвал нэг 4-5 сар балгачтай байхгүй. Аа тийм ээ. Сүүлийн хэдэн жил яахгүй байгаа гэсэн чинь сүүлийн хэдэн жил бол тэгвэл бас нэлийн юутай юм. Дэлхийд танигдсан цэвэр органик комбучаг бид Монголд үйлдвэрлэв. Tart by Harry гэд хамт юм дүүтэй. Дуртай. Дуртай? Сони юм да. Гашуун дуртай хүн чам. Чам дэрэн дургу юм. Tart by Harry хотын хамгийн гоё та. Эндээс аваарай. Хм. Ла. Та гоё нэг юм на. Ой яг гоё навч. Өөрт ч гоё гоё тэр билдсэн баг. Болсон. За. Энэ нөгөө зочтой марах ингээд гоё амтнаар дайлтий. Би тэгж боддоч тул энэ нөгөө жоохон гашууны суу юм бас нэг жоохон хурцсэг юм уу ч амт юм дургу өгд юм болов уу үгүй юм те. Би сайн юм дуртай ш. Дуртай? Хм. Аль алины дуртай яа гэм те. Гашуун нисэн тэр юу хүний хүний аппетитнаас болохгүй хаа тэрнээс нэг гашуун нисэн доо хамаагүй хаа. Тэг би бол амттай амар аппетиттэй юм доо хүн болгоос нөтөө хөхс бодохгүй гэдэг штэ. Ер нь л тийм л те. Гоё хүн хаа яч усын гоё амттай амттай ч гоё шүү те. Манайх ер нь болохгүй авахд нэг 30 минутын дараа бол дуусч штэ. Оох тийм болохгүй. Тийм үү. Москвач гэсэн гоё шүү. Шууд талгандаа дэвчих гэжтэй юм шингэнээр нь уусаар бол. Бидний үуч москвач яг нэг хүүхэд насны баг цөөхөн амттай зүйлийн нэг шүү штэ. Цоолж байгаа л тийм үе хүүхдүүдтэй бид нар бол дээгийч одоо яг бүр яг чиг гэдэг тэр үе хүүхдүүд батна шүү дээ батны ба шүү. Бараг чиний үед байсан л болохгүй байлгүй яах вэ тий? Хутлаа нэг би жоох юм уу ингээд айтхныг үед төрчөө тэгээд байдаг шүү. Байсан л да. Манай сургууль юм ханнасаа жоох илүү юм гарниз зэрхүү цемент гарниз таахгүй. Тэгээд юу нас төгч сангаач ганцхан төлөв өрөөд гэсэн. Тэндэс консерв аваад аваач юм л усаал тэгээ нөгөө төг угаса аав гэж байхгүй уус тэгээ нөгөө төг аваач угасаа угаса гоос мат юм чи тээ тэгээ нөгөө сургуулийнхаа илүү гарниз цемент өгч тээ тэрийг ингээл барайл нэг бүтэн дээрэл онгоолох гэж юм зэн байх штэ а би цементэн дээр ингээ үрчдэг гэсэн тээ үрж ягаад хадаас нэг яг юу гин үзүүрийн давчих юм болгож байгаа. Тэгэл дундур нэг гашигч шүү дээ. Яанс хил амрахгүй гачгүй юм шүү. Гусаад дэлгүүрээс нь гусчихж байгаа юм шүү, тэ? Консерв тэ? Яа. Йоо. Саяхан тэр нөгөө жүжигчин Дуэйн Джонсон нөгөө рок юу яасан бэлээ? Нөгөө хүүхд тогтой дэлгүүрээс хусдаг гэсэн сникерсөө бүгдийг нь буцааж авах боломжтой тавьж байгаа. Өгсөн гэсэн юм байна. Манай хүртэл дэлгүүр дабар агаад байна. Одоо ч хаасан байх юм. Буцаад өгөх хэрэг барьт. Яг тэр үед хөдөлгөгч хийжсэн хүмүүс маань бүгдээ визэн гараад тийш явцсан. Тэр дэлгүүрийг бол ер нь дабар суурсууд нь таанар юм биш үү? Хүнийг хахтар дабар асуудал юм чи сошиалж байж. Тэгэл нөгөө ардчлал гараал юм хөвчлэгдэл дэлгүүрийн бүх програмууд нэг. Оюутан байхыг яриад оюутан байхыг ярих гэдэг байхгүй юу? Оюутан байхад та хэдэр нь яах вэ? Тэр хэвд одоо хоол хоёр а за тэр орой очих нэг их чөгч юм ээ. Их чөгч нь тэгэл өдөр өдөр гайхав. Би оюутан байхад нэг тийм айхтар. Үсч байгаа очихгүй нэг тийм юу. Одоо ингэ эргээ бодох нэг тийм адал явдал багтаал байх гэсэн. Аха. Аха. А тэгвэл юу юм бэ? Гэтэ бужигдлах үед бол бужигдлах юм үстэй. Их багшнартайгаа нийлээд. Их багшнарыг хаяа нэг л тагна. Мөчүүд төрж байгаа хэрэг. Тэгэхээр би чинь ер нь тийм ах адал явдал багтай. Бах багтай. За энэ манай компуча могныг хүмүүс тэнд бүтээгдэхүүнээ дэжсэн өгсөн байгаа. Тэгэхээр очиод гэрийнхэнтэй хамт энэ компуча могны ундааг сайхан амсаа дуугаад баярлалаа. Бүгдийнх нь эрүүл мэндэд нь хэрэгтэй. Тийм эрүүл мэндэд үр хөвгдүүд одоо гэр бүлийнхэндээ тийм ээ. За энэ болохоор PC Mall-ын зүгээс нөгөө энэ Elko брендинг хойшоо энэ нөгөө холигч байгаа. Холигчийг танд одоо шинэ жилийн бэлэг болгож өгч байна. За их баярлаа. Гэртэн сайхан очоод бас энэ нго одоо юу яхад ардаа тавьдаг. Хүүхдүүдэд жимс мимсиг микстер тэгэхээр за тэгээд нго
Овёс моёс миксерт гэдэг нь олон төрлийн миксерт. Уул миксерт цаа хол бол хотод хамгийн сайн. Тэгээд лишэ чараад бидний лишэ гар нь уул нь энийг бол өгөөрэй гэсэн. Тэсэн ч одоо сүүдийн хитэн чи тэгэлцсэн болчих юм одоо болдох юм гэж бодод. Тэмээд яах яах. Цаа. Энэ юу би хийрэ? Манай юу нэг тэгээд үндэсний гоё. Тийм. Уухгүй бол зүрэ гэрте орж ирсэн хүн сайхан өөхөө дүр бард. Тийм уухгүй бол тэгээд хүмүүс ч одоо хөлбөмбө үзэл энгийн зүгээр нэг гой соёлтой хэрэг лээ тийм үстэ тий. Тий хари. Хүмүүс ч айгүй тий пям яа одоо орчин үеийн залуучууд яг манисив их шиг байх байж тий. Амар гой соёлтой хэрэгэлдэг болсон тий. Яг яалтын хуягаас доош их гайгүй болсон шүү дээ. Тий. Энэ үчиг таа хэрэгтэй гадаг хонгийн тий юм. Юм дээр мэдлэн өнгөрөөд дууссан. Энэ тий муухай соёлыг чинь сурцсан баггүй. Гой нэг гой соёлтой байдаг шүү дээ. Байхгүй шүү. Эдээс доош өстой гой болсон бэл. Гэвч за тэгээд мэдээж хэрэг нөгөө амттай юм өгөхгүй болохгүй. Манай тэгээд зочдын Tart by Harry гэдэг нөөс түрний нөгөөх нь амттай өгч гүдэг гэж харалтсан. Энэ бас Монголдөө хийж байгаа юм. Тийм. Үгүй үгүй энийг нөгөө бид нар хийж байгаа Америкт хийчихээ тэгээд нааш 7 хоног хачаад авчруулж байгаа. Тэгээд заашин хэрэг нөгөө. Энийг одоо Монголд хийхгүй чи одоо нэг өдөртөө л идэхгүй болохгүй шүү те. Монголчууд ч одоо ийм гоё юм хийдэг болчиход шүү дээ одоо юм. За гэр бүлийнхэн дээгүүрээ. Энэ бол нөгөө Яг шартдаг хүмүүс төгчгүй байгаа тийм өөр яахгүй тийм ээ шартдаг хүмүүс иргэн тойронд байгаа да батны байгаа да батны байгаа да тийм ер нь бас магнатас маргасан өдөр цаас магнат их уугаад тэгээд их шартдаг юм байна тийм аа нүгэлтэй шингээд тэгээд нүгэлтэй шартдаг аа мэс юм да тийм гайхалтай аа гайхалтай шиг тийч биений юм гэтээ тгийж амин хоол идэх гэж бас арахгүй юм шүү тийм бах бас тэгээ. Манайс ч бол оч идэх юм арахгүй шүү дээ. Тэр хүн чинь баруун салгаагүй тийм. Яг нэг өөр жанр наваад байна тийм. Өөр жанр тийм. Гэтэл айгүй тийч зөв жанр юм шүү. Хоол дээ гэдэг чинь зүүн гэсэн шүү дээ. Ходоодоо алахгүй. Тэгжиж л том багт. Илгээ алахгүй. Тэгээ нөгөө арх чинь нөгөө одоо нэг нөгөө жанр биш дээ нөгөө арх ухаар хоол идэх болчтой жанр айгүй хамгийн айлтай гэдэг таахгүй. Туран дараа нь ходоодоо ална. Бөөлж нь илүү нугламтай байна гэдэг шиг манай магна илүү нугламтай одоо дэмжих байх. Илүү багтаа тань дэ шиг. Илүү арай л илүү багтаа тань шиг. Хоол бол гоё юм яваад байна тий. Урамтай. Бараг хажууд нь зааж байгаа идчихвэр санагдчихлээ тий. Хамт суухад урамтай байх юм. Харин би зодон толсон. Нэг жижиг юмгууд хоол болж байгаа хооронд ха тустаа өөртөө тустаа цуу байгаад идчихдэг гэдэг юм тий. Тий. Натур хоол тэнд бүхэл бүтэн галтгаа ажиллаж жохор дөрөнд тагаач энд хаал хийчихсэн намс галс өмбөл цэмплэр нөртөө цав хагаал чинь тийм сажуугаар зүгээр ихэд мах гурлаас наваад тэгээ өрт устаас хөрвүүлчихсэн гэсэн тийм тэр хобби шүү тий тээ гоё хобби гоё ихгүй хаал хийж өөртөө намтай мэдэнд чинь үргэлж гоё штэ тий за таны хөрөлхийн хүлээ авч хүрэлцэн ирсэнд баярлалаа тэгээ бидний ярьслаг энэ хүрд өндөрлж чинь сонирхолтой байсан гэдэг тэгэлтэй яриа хөрөө хуучнаас цаахан өөртөө сангийн ажих уу мангийн ажих уу гэдэг нүдэнд харагдтыг ярьж өглөө сонирхолтой тэгээ маскын жүжигчтэйг уулзахад үргэлж таатай байдаг яагаад бол маск бол манай Монголын хашуурлагын бас томоохон төлөөлөл үнэ тэгээ та бүхнийхээ нэрх оны нөгөө нэг уран бүтээл өндөр амжилт удахгүй байна нэг тоглолт хийх байл гэдэг удахгүй нэг бүтээл хийх байл одоо сарай дэндлээ шүү дээ удахгүй маск комплект нь бүрэн бүрэлдэхүүн нэрэ ард түмэнтэйгэ уран бүтээлээр өчлөө дээгий одоо бас яг үндэ бас юм бас одоо бол дэндэж шүү бас ковид үед ч ойлголоо давраад байгаа амар дан болсон шүү одоо амар зор дууссан байл гэдэг ёо одоо бүгдэр хамгийн гол нөгөө айгуу том баг байхгүй би ягаад энэ нөгөө бүх салбарт төшиж хартаа тий тэгээд зүгээр нэг энгийн юм биш дандаа ингэ цуулах гэж бас их асуудал байна тий нэг хүндэд төрцсөн дандаа юм том гэж нэг юм шүү дээ тэгэхгүй тэгэхээр тэр нэснүүд чинь л одоо цуулаад нэг юм бол гоё юм болох болов гэж би бодоод байгаа тий за тэгээ манайха нөгөө A53 Samsung-ийн утас тэгээ та бүхэн ердөөл өдөрт 3180 төгрөгийг сейвлээд тэгээ сардаа 95400 төгрөгөөр энэ утас явах бүрэн боломжтой тэгээд ерөөсөө нөгөө төрний ялтын хэлдэг үнэн шүү дээ кофений зүгээр юу гэж химжиж аягийн жижигсч хэдэл та бүхэн нэг авчин гэдгийг хэлмээр. Тэгээд PC Mod Samsung Galaxy-ийн бүх төцснүүд хамгийн хямдтай, хамгийн өргөн сонголтоор байгаа гэдгийг хэлмээр PC Mod-оос электрон баг авч байгааг хэлмээр байна. Хамтдаасанд баярлалаа. Бажи ялтын дугаар энэ хүрээд өндөрлж гээд ивент тэтгэгч Ubi Hero, Ecos хамгийн зөөлөн ус, Герман технологи Монгол шар Ubi Hero, Asahi энерги унда ажилласан байгаа. Kombucha. Тэгээд тэргээл Vitafit-ийн шарсууны унда. Энэ физим бол бидэнд амдарч ирсэн. Монголын хоолндаа бас баярлалаа тийм ээ. Монголын улсын хоол сүргэлж амттай байдаг шүү. Тэгээд тэгээд баярлалаа. Хүрэлцэж баярлалаа тийм. Нэвтрүүлэгч нэх гоё болгож. Гүү зүр сайхан болно. Сайхан боллоо шүү. Хууч хөөрхөд сайхан байна шүү.
Сайхан байна. Тэгээд нөгөө тий нөгөө хамгийн гол нөгөө гоё түүхтэй хүмүүс яриг сонсох гоё юм штеп. Тэ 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 чи гоё зөндөө гоё паянгууд байна, зөндөө гоё зүйлс байна. Тэгээд тэгээд дэгийг өнөдр орсноос маш баяртай байна. Тэгээд 2023 оны бас нэгэн сайхан дугаар таах хүндэ хүлээ. Тэгээд доорого subscribe дараагаа манаха. Тэгээд баяжилтаа тугаараа.